сайн байцгаана уу? Дөвшөгийн подкаст эхэлж байна. За тэгээ дөвшөгийн подкаст Шведийн нийслэл Стокгольм хотод энэ гайхалтай зочинтой уулзаад байна. За энэ бол орчлон ах маань бол одоо Стокгольм хотод өчигдөр ирээд, за тэгэхэд ажиллаар ирээд өнөөдөр буцахаар байгаа. Тэгээ тэрнээс нь наа барьж аваад одоо дөвшөгийнхэн подкастт оруулаад байж байна. За өмнө нь бол та бүхэн бас нэлээд уус төрчихсөн. Тэгээд бас нэг яг үндсэн сэдвээсээ бас нэг ярина гэж яагаад ярьж амжилгүй подкастын маань хугацаа дууссан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр яг тэр үндсэн сэдв рүүгээ одоо шууд яриагаа эхлэе гэж бодож байна. Тэрнээс наа Стокгольм таалагдв уу танд? Сайн юм уу үзэж чадв уу? Би анх удаа Стокгольм дээр үзэж байна. Тэгээд нэлээд монголчууд их байдаг газар юм байна. Яг хоёуч би яг Европт л нэлээд удлаа л да 10 хэдэн жил. Тэгээд ер нь хойд Европын тийм typical тийм хотуудын нэг шиг л ад санагдлаа. Гэхдээ би яг сайн явж үзээг байна. Гэхдээ үзээг үл ихе үзсэн ихтэй газар гэж ойлгохтлоо тий. Гэхдээ даа ч яг хуу ажиллаар явж байгаа болохоор ингээл буцлаа. Нэх тий хотын төвөөс гарч амьдсан гэж та юм бол тий. Аа тэгээ та юу нэг хааны хортой ийшээ гэдэр юу явж үзээгүй байгаа юм тий. Тэгэхээр би тэр Old Town гэдэр хуучин хот руу нэг алхаж ороод тэгэл таарлаа. Тэгэхээр дараа ирнэ. Тэг Стокгольм энэ дараа нэг гэж үзэхэр газар нь илүү завтай тухтай ирч байгаа тий. Ер нь бол миний бодлоор бол Стокгольмыг тэр хааны ордон та яг зөв газар очиж үзсэн байл та тэр нөгөө хөгшин хот гэдэг аа тий. Тэр айгүй сонирхолтой юм байлээ. Тий. За өнөөдөр та бүхэн ярих юм юу вэ гэхэлэр та бол одоо яг энэ үнэртэй усны одоо монголчуудын дунд бол загалмайсан эцэг гэдгээр одоо бүр алдарсан байлээ. Тэгэхээр тэрнийхэн талаар яг хэдийнээс эхлээ тэр Facebook group-ыг одоо тий ажиллаулаад эхэлсэн нэг тэрийг нэг түүхийн нэг бяцхан яриад тэгээд үнцэн юм руу орё гэж бодож байна. Яг би нэ багасын үртэнд их дуртай байсан л та. Тэгээд миний ярих дуртай түүх үед тэр их нэг наа жоох бахтна хар зах гэдэг дэний мянган тэнд байхад хүмүүс анх нь орсоос нь акс гэдэг одоо үртэл дэлгүүр зардаг нэ хөс дарагчийг авчиж анх зарж исэн байхгүй тий. Яг миний эргэн тойронд бол яг сүрчиг өнөртэй хөвөлдөг хүн бол байгаагүй. Дээрээд угаасаа Монголд олддог байсан тийм зүйл тий. Тэгээд анх тэр акс гэдэг хөс дарагчийн өрчөдчөөд энэ үртэн гэж ямар амар гайхамшигтай зүйл бэ тийм бэгэ ойлгочихсон. Тэгээд яг хөө тэр нөгөө нэг над үлдээсэн аюу хүчтэй сэтгэл надтай яваалсэн л та. Тэгээд би одоо анх 2001 онд одоо 18 жилийн өмнө Америктэн сургууд анх очиж сурж байхдаа оюутны нөгөө цалингаар анх одоо өөртөө авчихсан байхгүй тийм. Тэгээд ерөнхийдөө ингээд анх ингээд өөртөө өнөртөн авч хэрэгжилж сураад тэгээс шүрэн надад бол яг цөөн тоогоор байдаг байсан л та. Зарим үед бол огт байхгүй, заримдаа нэг ганц хоёр. Тэгж явсаар байгаад яг би энэ одоо байгаа газар Голландын Гаагт нэ олон улсын шүүхтэй ээж ажиллаад илүү яг нэг санхүүгийн боломжтой болоод ирэн готой ер нь нэг энийг би илүү гүнзгий судлаа те. Зүгээр нэг надад нэг юм байдаг өдөр тутмын одоо зүгээр тийм ариун цэврийн нэг гоо сахны нэг хэрэглээ болгож хэрэгжүүлсэн зүйл ба штэ те. Нэг ингээд нэг сайхан өнөртэй угаалгын унтагчсан байх штэ. Энд төдий хэмжээнд л хэрэгжүүлсэн. Тэгээд ер нь энэ гайхамшигтай зүйлийг би цааш нь судлаад үзье те. Энийг би их ойлгомоор байна. Цаана их том ертөнц байна гэдэг би мэдрээдсэн байхгүй те. Тэгээд анх би нэг яг санчаан Amazon дээр өнөртэй ус гэж англиар бичээд ингээд ном хайгаад анхны одоо нэг цагаан толгойн номнуудаа би авч уншиж эхэлчихсэн. Тэгээд тэр маань одоо нэг 2789 оноос тэр хавцаас эхэлчихсэн. Тэгээд нэлээ уншаад ингээд судлаад үртний ингээд үртээд ойлгохыг хичээгээд үртний түүх соёлтой танилцаад ингээд хэсэг явсан. Тэгэхэд бол над нэг ойролцоогоор нэг 7-оос нэг 10 хэдэн сүрчүүл ингээд байнг байдаг байсан баг. Тэгээд нэг яг одоо сүүлийн яг 8-9 жил болоод чи одоо юу гэсэн үг л те 2010-ад оноос хойш л яг бүр илүү гүнзгий судлаад уншаад тэрээс нь цуглуулж эхэлсэн тий. Тэгэд нөгөө чи нэг юм их сонирхоод их яг өөртөө адилхан тийм үзэл бодолтой юм сонирхдаг тийм хобби нэг хүмүүс хайж эхэлт юм байна л та. Тэгээд ганцаараа судлагч бас байгаа өрөөсгөл. Тэгэд яг үндэ би тэр сошиал медиа төрөл огт хэрэглэдэггүй байсан тий. Яг одоо би нэг хэрэглээд нэг 6 жил болчлоо. Тэрнээс өмнө яг үндэ бол би айгүй хоцорж орсон байхгүй. Тэгээд үндсэн ажил айгүй завгүй гэдэг болохоор сошиал медиа төрөл огт сонирхдаггүй байсан. Тэгсэн чинь Facebook дээр тийм өөртөө ус сонирхдаг хүмүүсийн янз бүрийн группуд байдаг гэдэг анх мэдээд. Тэгэд би тэр энэ хоббигаа дааж анх Facebook ашиглаж эхэлсэн. Тэгээд нэг англи хэл дээр явдаг олон улсын группуд
хүмүүстээс мэдээлэл авах гээд орсон боловч яг үндэ тийм бас мэдээлэлтэй өөр бас хөөс хоор байт юм байна лээ. Яг хүмүүс нэг өөрсдийнхөө цуглуулгыг л харуулдаг, нэг хоорондоо өртөө усаар өрсөлдөг нэг тийм юм хатгаас биш. Яг нэг гоё мэдээлэл олдохгүй. Нэг танин мэдээ. Тийм, танин мэдхүүн, бүр нөө нэг соёл, тий, уурлаг, за тэгээ тэр түүх гэдэг талаас ерөөсөө нэг ойлгомжтой мэдээлэл олдохгүй. Тэгэхээр би ерөөсөө энэ анх найзсаа дууны нэг Facebook хүрэг нээгээд үзье гэж бодлоо. Өөрхөө нэг найз нэг 200 хүрхгүй хүмүүсийг нэмэл. Үгүй найзтай би нэг юм өртөөсний хоббитэй шүү дээ. Та нарт гоё би сонисоны юм ярьж хүүгээл ингээл эхэлчихсэн. Тэгэл нүүдхэн хүмүүс нэмж нэмж явсаар гад одоо ингээд 170 мянга сая хүрлээ. Ба би бол энэ жилдээ нэг дахиад одоо дахиад 20 мянган хүн гэдэг л цөөхөн тоо л та. Энэ жилдээ бол нэг 200 мянган хүн өрчих гэж бодчих. Тэгээд манай Монголд байгаа энэ өртөө олсон дуучдын клуб маань нийт гişүүд 90% нь Монголд байгаа. Бас маш олон мянган гişүүд гадаад байдаг. Аш аяг олон газаас ордог. Ийм том өртөө олсон дуучдын клуб болоод хувирчсан байна. Тэгээд энэ бас юу харуулж байна? Бид нэр өөрсдөө аяг тийм өртний соёлтой арт хүм байхгүй юу? Бид чинь одоо сүм дуунд арч хүз анхлуулдаг тийм ээ. Ошол буйны ажил бид чинь маш их тийм өртөн хэрэлдэг хүч ихээр асаадаг. Тэр чинь бол өртний соёлын аяг том хэсэг. Өртөө ус гэхэр энэ өртний соёлын нэг хэсэг л юм байна. А яг ингээд бид нар өдөр тутамдаа хэрэглэх юм боломжтой болгочихсон тийм ийм нэг зүйл. А өртний соёл гэдэг илүү өргөн ийм том зүйл байна тийм. Тэгэхээр яг хав би бол өөрөө бол энэ өртний соёлд суралцж явж байгаа хүн гэж ойлгож байгаа. Яг хав бусдаа сурсан мэтснээ бол бусдаа хуваалц дуур тийм. Одоо тэгээд бас Монголд яг энэ манай группийг үүснээс хойш аяга олон тийм яг өртөнд дуртай хүмүүс их гарч ирсэн. Тэгээд энэ группийн одоо олон мянган гишүүс гадна яг энэ өртнийг тусгаалсан сонирхдаг сурвалж хүмүүс маш их болж байна. Анх би өртний тухай харахад бол нэгдүгээр өртний тухай эргэжтэй юм яхад хүмүүс их гайхдаг байсан. Хоёрдугаар нөө хүмүүсийн нөө баян мэддэг нэг дэлхийн томоохон брэнд те Chanel Dior гэдгээс шал ондоо өртний өртсөн тухай байдаг тухай ярьж гэдэг хүмүүс бас гайхдаг байсан л та. Хүмүүс бол эхэндээ нэг хитгэн усны хооронд хэрэглэдэг байлаа. Одоо бол монголчууд маш их олон төрлийн ус хэрэглэж байна. Маш сонин сонин өртөнд хэрэглэж байна тий. Тэгээд дэлхийн мундаг мундаг сайхан их ч Roche Dow гэдэг англи мундаг алтартай өртөнд бүтээгч байна л та. Тэрний өртнийг аваа гарын үсгийн зураулаад авсан биш тоо маань гэж шүү. Тэгээд ингээд тэр хүн Америк амьддаг байсан хаана. Тэгэхээр дэлхийн өнцөг болон борнд байгаа манай гişүүд маань өртний соёл бүгдээр аяг гой суралцж байгаа. Яг би зөвөр хүмүүс нэг анх өртний тухайн мэдээллийг нэг анхаачнаас нь тийм ингээд яг өртөн гэж юу юм, өртний соёл гэж юу юм, өртөө ус гэж юу юм тийм. Яг эн чинь бол хүн сонсоод аяг ойлгомжтой юм шиг мөртлөө. Яа ингээд сонсоод ингээд ойлгоод сураад ирэх юм чи аяг том ертөнц байгаа. Энэ тухайн ингээд нэг жоох хүмүүсд нэмээ нэг цаан толгой зааж байгаа юм шиг ингээд хошин байдлаар ярьдаг байсан бол хүмүүс нэг өвөө өвөө гэд нэрсээр бол одоо тэрнтэй тасчлаа л та. Тэгэхээр яг энэ бол юм аюу тум соёл бүгдээр энэ суралцж байна. А тэгээ бид нэр цаашдаа бас их суралцаад бас энэ өртний өрсөлд бид нар бас аюу тийм том эргэлтийг авчрах боломжтой. Яг тэр одоо хамгийн сүүлд Монгол өртөн бүтээгч нар гараад ирлээ. Тэгээ одоо манай группийн модератор цацаага зураач усгаа германд байгаа өөрийн урлан бах фамс гэдэг өнөртний брэнд гаргасан ануж ингээд Америкт ирсэн бас нэг бүсгээ одоо Монгол буцсан байна. Тэгээ тэр Truly Yours гэдэг англиар одоо тий гэдэг нэртэй тийм өртөн гаргаад Америкийн зах зээл зарж байгаа Монголд борлуулад ирсэн байна. Би энийг одоо л мэдчихсэн. Одоо Москвад байгаа Digitma гэх бүсгүй байгаа. Яг одоо өртөн бүтээгчтэр мөржлийн дамжаад нь суралцаад одоо бас ингээд хоттолтанд одоо өөрхөн өртнүүдийг өртний энэ соёлын тийм томоохон хэсэг шүү дээ. Энийг ингэж гаргаж ирэх гэдэг одоо ажиллаж байна. Яг одоо ингээд эцсийн бүтээгтүүнүүд дээр гэх мэтэр тэгээ мас маа наран гэд франчик гэдэг дэлхийн хамгийн том өртний тийм тол бичиг байдیں۔ Захин веб хуудас. Тэрний одоо анхны монгол бичиж болсон редактор нийтлж болсон наран гэд бүсгүй Америкт амьдртай. Тэр бүсгүй маань бас Монголд өртөн бүтээх сургалт явуулаад ирсэн байна тий. Тэгэхээр энэ бүх маань одоо би яг энэ групп ихсэн хугацаанд бол одоо 6 жил болж байна. Өнгөрсөн 10 жил бид тэ группийнхаа 5 жил яваг тэмдэгсэн. Одоо ингээд 6 дахь жилдээ явж байна. Би бол нэг ямар ч нэг тасралтгүй 10 жил аваа явчихсан гэж боддог байхгүй. Яг миний надс их цаг их санхуус шаарддаг л та тий. Гэтэ энэ хугацаанд бол Монголд бол өртний ертөнц бол маш том тийм эргэлт хөсөл бий болсон гэж бол боддог тий. Тэгээ бид нар бүгдээр энэ дуртай хүмүүс бүгдээр нэг цааштай суралцах хүмүүс тий. А тэгэхэд энийг бид нэр цаашдаа авч яваа. Бидээс бол өртний өртөстэй холбогдлоо маш их сайн сайхан зүйлүүд бол гарахаар юм байна лээ монголчуудын хувьд бол тий. За танаас л анх удаага сонслоо манай монголчууд өөрсдөө үнэртэн бүтээж гин гэдэг тий.
Энэ бол үнэхээр гайхалтай мэдээ надад сонсогдож байна. Дээрээс нь би өөрөө бас яг бас миний хамгийн нэгдүгээр хобби бол кино сонирхдаг. Өөрөө бас энтлийн мэрэгжлийн хүн. А хамгийн дараагийнх нь бол би бас энэ яг үнэртэй ус те. Таны мэрэгжил өөрөө болохоор бас одоо олон улсын хуульч те. Тийм хүн байгаа. Тэгээд хобби болохоор энэ. Тэгэхээр та хоёр яг энүүгээрээ айгүй тийм холбогдоод ингээд яваад байгаа нь айгүй их таалагдж байна. Аа тэгэхэд би бол бас одоо яг таныг дангаад яг энэ тал руугаас нилийн их юм судалж бас энэ тал руугаас нилийн их юмнуудыг хий гэж бодоод байна л та. Аа тэгэхэд таны төрөвний яг ярьсан юм дээр нөгөө энэ үнэртний соёл гэдэг нэг айгүй их өгүүлбэрүүд гараад байна л та. Тэгэхээр энэ соёл яг ямар утгаараа гэдгийг та бана хүмүүст одоо сонсож байгаа улсуудад нэг жоохон ойлголтыг өгөөч. Яг яахлаараа энэ үнэртэй бас соёлын хэмжээнд очиж яг яахлаараа яг соёл болоод байгаа юм бэ гэдгийг нэг товчхон тайлбарлаад. Яг хөө соёл гэдэг чинь өөрөө маш өргөн утгатай үг шүү дээ. Би бас яг урлагийн хүн биш болохоор яг юм нэг гоё тодорхойлт өгөхгүй байж магадгүй. Гэхдээ юу биш гэдэг би нэгдүгürt хэлээ те. Нэгдүгürt энэ бол эд материал бол огт бол биш. Энэ зүгээр нэг ариун цэврийн хэрэглэл бол огт биш. Хэрэглээ бол биш. Энэ бол том соёл, энэ бол том урлагийн нэг аюу хэлбэр, том хэлбэр тий. А би бол үнэртний би ямарч бизнес эрхэлдэггүй, ямарч үнэртэн зардаггүй, солидгүй, хүмүүсийн захаас авдаггүй. Хүмүүс намайг их тэгж боддог. Нэгөр нэг өөрхөө дэлгүүрэг ч юм уу брагаас сурчлаа тий. Энд би бол бүтэн цагийн хуулийн мэрэгчлийн ажил хийдэг. Энэ бол зөвхөн миний 100% хобби, цаашдаа ч юм байна. А би бас үнэртэн бүтээдэг хүн бол биш. Одоо бол яхаа Монгол үнэртэн бүтээгч нар гарч байна. Яг би бол цаашдаа өөрийн гэсэн үнэртний тийм үнэртний өөрийн ордон, үнэртний брэндтэй бол мөрөөдөл би гэхдээ тийм болсон байлаач би өөрөө хийхгүй өөлөө мэрэгжлийн хүмүүсээс нь хийлэн гэж боддог. Би бол өөрөө илүү тийм уран сайхны тийм ээ одоо бүтээлч захирал байгаар ажиллахаа тий. Тэгэхээр яагаад би ингэ соёл гэдэг байгаа гэхээр бид нэр хүн төрөлхтөн бол юм үнэртний ертөнцид амьдардаг тий. Яг үнэртэй бас гэдэг зүйлийг гүйл маань бидний энэ үнэрч байгаа энэ анхлын үнэртний ертөнцийг нэг хэсгийг өөртөө өдөр тутам хэрэглэх хэмжээнд ингээ болгоод тавьчихсан бүтээгдэхүүн байна л да тий. Үнэртний соёл гэх хүмүүс ихтэй үнэртэй ус гэж ойлгоод. Үнэртэй ус цуглуулна, үнэртний соёлд ингээ суралцсан, үнэртний тухай мэднэ гэхээр хүмүүс үнэртэй ус худалдаж авна гэж ойлгодог байхгүй. Энэ бол биш. Яг ухаан үнэртэй ус гэдэг юм уу тий. Үнэртэй ус гэж бас дотор бас олон хэлбэр өчтэй тий. Араа батрууд байж болж юм, тосон үнэртэн байж болно, хатуу үнэртэн байж болно. За юу ямар бүтээгдэхүүн байлаа ш. Тэрийг худалдаж авах бол яг таны өөрөө хэрхэл асуудал. Гэхдээ үнэртний соёлыг мэднэ, үнэртний соёлд суралцсан гэдэг нь та өөрөө үнэртэнтэй яаж харьцаж байна, тэ үнэртнээс ямар таашаал авч байна, ямар мэдрэмж авч байна. Энийг ойлгоно, энээсээ таашаал авна. За тэгэхэд энийг өөрхөө амьдралдаа хуваацсан нийлцүүлнэ гэсэн үг тий. Жишээл үнэртний соёл гэхээр маш олон зүйл байна. Жишээл одоо хүн төрөлхтөн бол урд нь бол үнэртний соёлд их гүнзгий байсан байхгүй юу. Одоо тэгээд техник технологи хөгжиж хүн төрөлхтөн чинь ингээ хөгжихээр бидний үнэртний соёлоос илүү буцаж байгаа. Одоо шууд Америк одоо зарим албан газар үнэртэй ус сурхыг хориглож шүү дээ. Үнэртэй ус сурсан хүнийг бол зарим эмчийн одоо офс оруулахгүй гэсэн зарлалыг наач дээ. Тий одоо шүүлийн эмч бол маш том ухарж байгаа байхгүй юу. Яагаад би ухарж байгаа гэхээр шүүлэл бид нар юу харж байгаа мэд чинь тийм ээ гой кино өөрөө бичсэн кино дуртай гой кино үзэх балет үзэх, театр үзэх, жүжиг үзэх хүнд ямар их таашаал өгдөг лээ. Яг тэрнтэй адилхан хамар энэ үнэлэх мэдрэмжээр авч байгаа зүйл нь бидэрт маш их таашаал өгдөг зүйл. За бид нар зүгээр наацх нь ярихад бид нар хоол ой хоол идэх дуртай, амт идэх дуртай. Бид нар юу хийж байгаа мэднэ. Хүн харахгүй байсан ч гэсэн ямар ногоо идэж байгаа мэднэ, тэ? Тийм биз? Ямар мах идэж байгаа мэднэ, тэ? Харах юм. Тэ. А гэтэл бид нар хүн төрөлхтөн яагаад энэ соёлоос сурцсан? Бид нар юу өнөрч байгаа өнөөдөр мэддэггүй. Үнэртэйг бол ингээд одоошол би Монголд үнэртэй хүрэв анх нэж байгаа хүмүүс бол үнэртэй хоёр хувь гэрэл зүйлдэг байсан. Зөөлөн хурц гэдэг. Эсвэл гоё гэдэг. Тэ ингээ англидаг тий. Агш бол үнэртэй маш олон талаа ихэлж болдог. Маш олон үнрүүд байдаг. Маш олон үнрийн ноотууд байдаг тийм ээ. Энэ болгонд бид нэ суралцсан гэсэн үг. А тий үнэртнийг хэрэглэхээс гадна үнэртнийг ойлгоно гэсэн үг. Адшаал цай байна тий. Цай ч гоё үнэрт. Цай ч маш олон төрлийн ярс тий. Цай бол үнэртэнд ордог бас хамгийн чухал ноотууд юм. А тий. Тэгвэл тэр чинь гоё үнэртэй учраас тэр үнрийг үнэртэй бас болгоод ингээ бидний соёлын хэрэгцээнд ингээ зориулга гаргаж штэ тий. Тэгэхээр соёл гэж энийг хэлээд байгаа тий. Одоошөөл сайхан үнэртэй шампунь хэрэглэх тийм ээ савун хэрэглэх энэ чинь бас үнэртэй соёлын нэг хэсэг. А гэхдээ үнэртэй гэрийн үнэртэн тайхвал үнэртэй соёлын сайхан үнэртэй хүч асаах үнэртэй соёлын нэг хэсэг. Одоошөөл монголч бид нар чинь сүм ийд очихдаа шимээ эсвэл буйны ажил арц хүж асаадаг шүү дээ. Тэр чинь юу хэлээд нэ? Бид чинь тэргүүр дамжуулж, тэр хүж арсны өнөр дамж бид тайвшрыг авчийн, тэ? Амар амгалан авчийн, гашуудлаа илэрхийлж, тэ?
Маш их хүн төрөлхтөн уртнууд маш олон төрлийн юмд үнэртэн ашигладаг байсан. Хурим нь маш олон төрлийн үнэртэн ашигладаг байсан. Одоо шил дээр хамжчихсан Египтийн нөгөө мами энтрич ингээд задлж ингэж боож байхтай нөгөө анхлуун тосоор ингэж боодог байсан тий. 2000 жилийн өмнө бичсэн Библи судалтаар хүртэл Есүсийн хөлийг нэгэн одоо бие үнэлгч юм хтэй үс өөрхөн үсэн дээр үнд тос зүрхэд Есүсийн хөлийг нарчсан тухай түүх байдаг. Тийм эсвэл маш олон юм түүхүүд. Ошо Монголын түүхтэй ч гэсэн холбоотой. Эсвэл дээд бид үг хэдэд чинь агар зандан мод гэж ярьдаг байж тий. Одоо зандан мод намайг жоохон багт байдаг ус واخхай. Хөшөө хүнтэй айлт очихоор зандан модон тавилах их байдаг ус. Сандал оормор тий. Яагаад тэр зандан модны үнэр чинь хүнийг таашуулдаг тийм нөлөөтэй юм. Одоо хүртэл араме терапи буюу үнээр ангах ухаан зандан модны нот одоо тосыг тэгж ашиглаж штэ. Нойргүдлийг имчилдэг юм байна. Таашруулдаг юм байна. Тэгэхэр чин эртээр хүмүүс нөө зандан модоор хийсэн тавилга модон дээр орон дээр унтахаар илүү сайхан нойрсдаг. Тэр чанарыг мэддэг байсан байна тий. Хүдрийн заа гэдэг зүйлийг монголчууд эртнээс мэддэг байсан. Одоо хүдэр гэдэг амт чи дэлхийн бол цөөхөн орнд байдаг. Гэтэл хүдрийн заарыг одоо ч хүдрийн заарыг өмнөд усны нот болгож хэрэглэдэг штэ тий. Тэгшин тэр амтан гаралтай цөөхөн орнуудын нэг нь Монгол. Тэгээ одоо нөө юндэнгөөгээ дуунд ир чи хайртай хүнийхээ дээлэнд хүдрийн зарыг шингээсэн юм а гэдэг одоо тэр дуун дээр гарч исэн байна гэх мэтэр тий. Яг хөө би бол ингээд маш олон сонин сонин түүхийг ингээд эн тэндээс явж. Тэгээ энийг цаашаа судлаадах юм бол зөндөл юм гарах юм байна лээ. Одоо би бол надад тийм цаг боломж байдаг бол бүур ингээд нөө эртний ном содруудыг судлаад монголчууд ээр үртнийг яаж хэрэгэлдэг байсан бэ тий. Ямар утга учир эндээс олж авдаг вэ судлах юмс гэж боддог байхгүй. Гэхдээ тхийн тулд аюу их цаг хэрэгтэй л дээ. Гэхдээ яг бид чилэг ингэж нэг судлах хэрэгтэй бид нар өөрсдийнхөө бид нар соёлыг мэдэх хэрэгтэй өөрсдийнхөө үнэрний тэр онцлог үртний соёлыг бас бид нар ойлгох хэрэгтэй. Аа тэгээд тэрийг бид нар ингэж буцаад дэлхий дахинд гаргана. Одоо энэ үртэн бүтээгч нар ч бас одоо ингэж шүү дээ тий. Өөрөөр Монгол хүний ухаанаар Монгол заншил соёлоор бүтсэн үртэн чинь ингэж дэлхийн зах зээл гаад одоо шил хүн дөрөлт хүмүүс ингэж үртэ ус хэрч нэг Франц үртэ ус тэгэл ингэж ярьдаг шүү. Яг одоогийн байдлаар энэ том үртний брэнд учраа Америкт Францд Англид ингэж бүгд төвлөрчөд байгаа болохоор бид тэр бүтээгдэхүүнийг хэрэгжүүлж байгаа болохоор тэнцгийх гэж ойлгоод байна шүү дээ. Яг энэ бол үртийн соёл бол хүн төрхтний өмч. Францууч өөрсдийн соёлтой, англичууч өөрсдийн соёлтой, америкчууч өөрсдийн соёлтой, арабууд үртийн гүнзгий соёлтой, монголчууд бид ч үртийн соёлтой. Тэгэхээр энэ үртэй уус, энэ үнэртэн гэдэг чинь аюу тум соёл юм байна. Эдгээр нь суралцах хэрэгтэй нэг зүйл. Бид тэгэхэд дахин хэлээ. Энийг суралцсан, энийг ойлгоод үртэй уус судалдаж авах гэсэн үг биш. Энд нэг мөртөн их мөнгө зарна гэсэн үг биш. Би энэ дээр нэг жишээ авч ярьдаг байхгүй. Жишээлбэл автобусын дотор жимсэн эмхтэй явжалаа. Та сандал тавьчих. Гэтэ та тэр хүнд сандал тавьчихэд та ямар брендинг, пижак өмсөж, костюм өмссөн байх нь ямар ч хамаагүй зүйл байхгүй. Тэ мэс тэ. Зүгээр энгийн хувцалцсан хүн эмхтэй хүнд сандал тавьчих. Тэр хүн бол соёлтой хүн. На алт мөнгөнд гинж унжуулсан те амар үнэтэй хувц хэдэл хийсэн эмхтэй хүний хөндлөхө сандал тавьчихгүй тэр бол соёлгүй. Яг л энтэй адилхан. Үртний соёлтой хүн гэдэг нь үртнийг үртэд ойлгодог, нотуудыг нь ойлгодог, тэр үртний тухай гүнзгэрүүлээд уншчдаг, те. Үртэд усны түүхүүдийг мэддэг. Ашин үртний маш олон гоё гоё түүхтэн үртнүүд байна л та, те. Энэ үртний чинь ийм бас энэ хүний амьдрал гэсэн ингэж шидсэн юм байна. Энэ үртний чинь ийм мундын мастер ийм зүйлийг илэрхийлэх гэж ингэж бүтээс юм байна тийм энэ чинь урлагийн нэг бүтээл байгаа байхгүй тийм тэгэхээр ингэж ойлгох нь илүү юм чухал юм байна. Гэхдээ яг энэнийг ойлгож энэ үртний соёлыг суулцах чинь энэ үртэ ус гэдэг чинь бидний цагаан толгой болж байгаа байхгүй бүх зүйл эхлэл болж байгаа тийм. За маш сонирхолтой байна л да. За тэр дундаа бол надад бол бүр дэндүү яг тэгэхээр би одоо яг энэ дөнгөж эхэлж байгаа учраас таны үг бүр айгүй үнцэнтэй л байна л да. Аа тэгэд өчигдөр би бас тантай уулзаад нэг үгийг таны сонсоод яг бүр цоо шинээр ойлгож авсан. Өмнө нь би бол эрэгтэй хүний үнэртэй ус, эмэгтэй хүний үнэртэй ус гэж ялгадаг байжээ. Энийг бол эмэгтэй хүнд төрөх ёстой, энийг бол эрэгтэй хүнд төрөх ёстой гэж. Тэгтэл та өчигдөр миний тэр бодлыг бүр 100% өөрчилсөн тий. Ийм үнэртэй ус гэж байдгүй юм аа. Тэгвэл одоо тий эмэгтэй хүн сонсдог хөгжим, эрэгтэй хүн сонсдог хөгжим, эмэгтэй хүн үздэг кино, эрэгтэй хүн үздэг кино гэдэг үл байх юм уу гэж асуусан шүү дээ. Ингээл бодонгууд чинь би яг тийм байх байхгүй. Ерөөсөөл энэ үнэртэнгүүд гэдэг чинь ерөөсөөл бүхэл хүндэл зориулсан байдаг юм байна. Тэ. Ерөөсөөл соёл. Тэгэхээр урлаг тэ. Урлагийн хүсэл яах ямар ч боломжгүй тэ. Тэ. Нэгдүгээрт энэ чинь хийж байгаа маструуд нь ихэнх нь одоо үнэртэн усны ертөнцөд их монополь ертөнцөд дэлхий дээр үнэртэн яг бүтээдэг хүмүүс нь сансын ертөнцөд цөөхөн. Тэгэхээр нэг ойрцоо нэг хитгэн 100 хүн илэрхээр байгаа бүх үртэн ингэж гаргадаг байхгүй тийм үртэн усны индустри буюу зах зээл нь бол юм. Хэн үртний мастерч эрэгтэй хүмүүс байна. А эмэгтэйчүүд. Гэхдээ тэр хүмүүс чинь
эрэгтэй хүн эрэгтэй хүний хийдэг юм гэж багхгүй шүү дээ. Аль алинь л хийж байгаа. Нэг юм мундаг юм эрэгтэй мастер бол эрэгтэй хүний үртний хийж байгаа, эмэгтэй хүний хийж байгаа, эрэгтэй эмэгтэй хүнд мастер шиг адилхан. За тэгэхэд нэгдүгээр шалтгаан юм. Хоёрдугаарт үндэсний бүтээж байгаа энэ нотууд байгалийн гаралтай болон синтетик энэ нотууд байгалийн гаралтай бүтээгдэхүүн ч хөөс байхгүй. Санаа цэцгэнд хөөс байхгүй, зандан модонд хөөс байхгүй, агар модонд хөөс байхгүй, тэ? Тийм үү? Тэгэхээр энэ зүйлийг бүтээж байгаа зүйлүүд ямар ч хөөс байхгүй. А тэгэхэд бас нэг шалтгаан нэг юм бол яагаад эрэгтэй эмэгтэй гэж ангилж зардаг вэ гэхээр ангил зардаг болохоор л ангил зарж байгаа байхгүй тийм. Шалтгаан зүгээр яг тохиромжтой гэж л зараад байгаа шүү. Тэрнээс энэ яг эмэгтэй хүн л төрхий шүү гэсэн юм бол байхгүй үстэй. Одоо шилдэг юм ба. Жохон хөх төрөх чи эрэгтэй хөх төрөх юм бол нэг цинкэр үлгийн мүлгий тийм. Хувцас эмэгтэй хөх төрөх юм бол ягаан хувцас энэ төрөл яадаг шүү тийм. Тэгэхээр тэр яг нөгөө хүүхэд нь өөрөө дуртай өнгөн мөн үү биш үү тийм үү? Ерөнхийдөө л тэгж ялгаж байгаа шүү дээ. За энэ нэг энэ жоохон ягаанд улаанд байх юм бол эмэгтэй хүүхдийн л гэж бодхоос биш. Тэр хүү ямар хувцас өсөж байгаа тэр хүүхдөл огт мэдхгүй. Яг л тэрнтэй адилхан. Үнэртэй ус маань сайхан гоё л үртэх болохоос биш. Эрэгтэй хүн дээр гоё үртэн, эмэгтэй хүн дээр гоё үртэн гэсэн юм байхгүй. Яг зүгээр тухайн хүний өөрх нь амьдралын хэм маяг тийм арсны бүтц тийм онцлог монцлог гэсэн зүйлүүд байна. Гэхдээ энэ чинь илүү хувьчсан зүйлүүд байхгүй. Зарим хүн бол хуурай арстай. Хуурай арсан дээр тослог арсан дээр шингэх бол арай ондоо. Гэхдээ энэ тухайн хүний арсны онцлог болохоос шүү. Хүйсэнд бол ямар ч хамаагүй зүйл. Тэгэхээр бас нэг зүйл. Дахиад энэ урлаг. Тийм урлаг яг үндэ ингээд дэлхийн ингээд маш агуу тийм одоо нөө домог болсон үртүүд байлаа. Дандаа одоош эмхтэй хүнд гэж гаргасан байлаа. Тэрийг дэлхийд аа эрэхтэй ч эмхтэй ч хүн айл айл нь төрөгдөг, таашаатдаг байх хэрэгтэй. Тэ байдаг. Тийшэл зарим ингээд одоо шүү бүгсдэр хоёлаа нэг дэлгүүр үүсгэн тэр Tom Ford-ийн Private Plane гэдэг үнэтний цуглуул байгаа. Маш сайн цуглуул. Тэг чинь тэнд бол ямар ч хөөс байхгүй шүү дээ. Хүмүүс үнэтэй юм. Тэгэхээр би нөр хүмүүс энийг би дамжуулаад нэг хажуу нэг гоё асуулт хариулчих хэрэг. Хүмүүс надад сая ихс асуудаг байхгүй. Өвөө нэг наадын үнэтээс зөвлөдөг өчи би яг юу төрөх вэ гэдэг те. Би юу шилдэх вэ гэхээр өөр чинь юу таалагдсан тэргэл төрх тэнд хүүс хамаагүй үн хамаагүй брендинг нэр хүнд хамаагүй өөр чинь таалагдж байна. Энэ яг хувцастай л адилхан гэсэн үг. Тий. Өөр чинь төр хувцас таарч байвал гоё. Тий. Зөгч байвал гоё. А тий өөрөө донжиг бол өөрөө үнэртний ертөнцийг нэ. Тий. Одоо шууд би хүнд өө чи наа чи ингэ нэг Шанелийн blue гэдэг нэг үрт нь байдаг байхгүй айгүй нөө сайн зарагддаг. Өө чам Chanel blue таарахдах юм байна гэж хэлчихвэл амархан шүү дээ. Гэхдээ би бол тэгж хэлхийг хүсдэггүй тий. Яг тэгэхээр тэр хүнийг би мэдхгүй. Тэр хүний юун дуртайг мэдхгүй, ямар нотон дуртайг мэдхгүй, ямар мэдрэлтэй тий сонирхолтой үеийг мэдхгүй. А өөрөө ол. А тэгэд бас нэг хүнд ингээд шууд нэг үрт нь зөвлж өгөө нөтгөн ингээд таалагдаж гэнэ гэд аваад төрчихвөл айгүй уйтгартай. Тийм бол үрчний соёл чинь дуусчихна. Адил явдалгүй тийм ээ. Би бол үрчнийг бол дахиад би урлаг гэж боддог болохоор кино гэж бод те хүн нэг кино үзээ тэр киноноос тэр гой таашаал аваад ингээл өнгөрч байгаа нэг кино хүн насан туршдаа үзэхгүй тийм биз а тэгэхээр нэг кино үзээ тэндээс өөр юм гэсэн ойлгох юм аваад нөө найруулагчийн гарах гэж байгаа санааг нь чадвал ойлгоод тэр жүжиглэлийн чадвал ойлгоод тэндээс таашаал аваад ингээд эсвэл аялалт гэж нэг үртэй ус ч юм үртэй усны тестрий шинэ орн руу шинэ хот руу аялж ийн гэж бод. А тэгээд төрөхэд тэндээс цаашаа л аваад ингээд бид энэ гоёр адил явдалтай. Зарим хүнс өө бист өөрхөн үртийг олчдохгүй байна. Таа л хэлээдэггүй тэгэддэг. Би тэгдэг. Олчдохгүй тусан ба сайн. Тэгх тусмаа ч олон үртэн үртэж үлдсэн тий. Тэгх тусмаа та үртний ертөнцөөр аялна. Тэр нь гоё байхгүй өөрөө тэр нь гоё. А тэгээд тэгх цундаа бид нар ч олон мянган үртэн үртэж. Тэгээд би бас хүмүүст хэлдэг зүйл нь үртэн худалдаж авах ус зүгээр л үнэртэд үнэртэд яваад дэлгүүрт яваад үнгүү тестрүү зөндөө авах шүү. Үнэртэд үнэртэд яваад. Энэ нь тэгээ хүмүүстэй ярилцсан. Энэ чинь дахиад нэг үнэртэд соёлын нэг хэсэг. Тэр нэг юу вэ шүү? Коньяк гэдэг одоо дарсан шүү дээ. Нэг коньяк чиг дарсан нэг хэсэг нэг Францын өндөр язгууртуудын их алдартай байсан юм байна л та. Коньяк дарс. Тэгээд нэг хүн их дээр үн тийм нэг яриа явахгүй. Нэг хүн ингээд нэг гинтг нь бол цоол зэрэг дэвшээд эртний одоо язгууртны тийм зэрэгт орсон юм байна л та. За тэгээд би юу сурах хэрэгтэй гэж коньяк уу сурах хэрэгтэй гэж хэлсэн юм байна л та. Тэгэл за яаж ууд юм бэ гэж ингээд эхлээл. За эхлээд ингээд би одоо шууд ингээд аяганд хийгээд байна. Хондгонд хийгээд уух юм гэсэн чиггүй. Эхлээд бид нар харна гэдгсэн гэнэ ингээд. Өнгийг нь хараа л те. Жишээ яг би дарсан их дуртай л та. Тэгээд нөгөө нэг гихчний энэ жил хадгалсан байна. Тэ өмнөртөө усыг нөгөө усан үзмээ яаж тарьсан байна? Яаж хураасан байна? Ямар босруулсан байна? Нөгөө ямар үлрэлт нь хураасан байна? Тэгээд маш олон мэдээлэл яаж авах те.
Тэгэл ингээл хаш ингээд за эхний ингээд ингээл өнгийг харах энэ гэсэн гэнэ. За одоо ингээд уух юм өгсч. Үгүй одоо ингээд яа бүтэр үнсч үзнэ гэсэн гэнэ. Нөө тэг ингээл үнсч үзэл. За одоо ингээд бүтэр уух өгсч. Үгүй одоо гурт талхны өгсч. Одоо бүтэр хооронд ярилцсан. Тэгэхээр яг үнсдмөл яг тэмтэл адилхан байхгүй те бид нар те зүгээр ингээд төрөхгүй ш те. Үнсдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Ярилцах хэрэгтэй. Ямар мэдрэмж амж, ямар таашаал авч чинь таалагч нь үгүй юу. Гэвч би бас нэг гиснээ үнэтэй цайтай мундаг брендийн те бестселлер болоод дэлхийн захин зар чага өөртөө өөрчлөлт таалагдахгүй л таалагддаг. Би тэрийг өөрчлөлт буруу гэж хэлэх хэрэг байхгүй байхгүй. Яг тэгвэл миний өөртний өрсөн зондоо таны өөртний өрсөн зондоо. Яг хөө ерөнхийдөө тий нот нэг ийм байгаа, ийм бүтцээр тий ийм параметр, ийм мост мастер ингэж ингэж хийсэн багсан ерөнхий тийм зөвлөлүүдийн ярилцсан энэсээ зөвлөгөө авах болш. Эцсийн шүү дээ өөрхөө хамрыг, өөрхөө мэдрэмжийг л таа. А тэгэхээр тэр нь бас дахиад гоё энэ өрсний солиг чинь гоё болгочих жоох. Тэг яг тэгвэл энэ чим форум нэг ийм захаталт юм биш тий. Хамтхан өөрчлөлт таалагчвал тэр бол таны үнэртэй. Үнтэй өөрчлөлт таалагчвал тэр таны үнэртэй. Тэгээд энэ бол соёл. Тэгсэн шүү дээ. Соёлыг чинь мөнгөөр үнэлж болохгүй, эд материал гэж харж болохгүй. А ихтэй соёлтой хүн бол соёлыг мэддэг. Тэ? Соёлтой хүн бол гад өөртөө гоё үнэрт нь сонгож чадна, төрөх чадна, тэндээсээ таашаал авч чадна. Бас хүмүүсийн бас үнэртнийг үнэртэй ойлгоно, хүндэлнэ. Хүмүүсийн соёлт сонирхтыг бас хүндэлнэ гэсэн. Үнэртний соёлтой хүн бол. А тэгээд гадуур яваад энэ өөрийгөө бидний хүрээлж байгаа энэ үнэртний ертөнцийг ойлгоно гэсэн. Хаан хүч авч үнэрч чинь тэр үе юу илэрхийлэх чинь тийм ээ хаан одоо янз бүрийн тийм гоё модон идэл байна энэгээр юу илэрхийлэх чинь бүгд цаана аюу утга учиртай зөүлүүд байхгүй тий одоо шил Японы нөгөө ногоон цайны ёслол гэдэг байдаг шүү дээ тий тэр чинь бас аюу бас үнэртэй холбоотой юм байна тий ингээ бүр ингээ бүр хідэн цаг үргэлжлэждэг тийм ээ үйлдэл болгоно ингээ өөр ингэж байна утга учиртай биш аюу том соёл байх тэнд бас үнэртний соёл яг тэр ногоон цай бас үнэрлдэг тэндээс үнэрээсээ таашаал авдаг тэгэхээр тэрийг бас ойлгоно гэсэн. Энэ бол соёлтой хүн чинь болоо ойлгож шээ. Нэг эмхтэй хүн сандал цуудал тавьж өгдөг шиг. Үнэтэй соёлтой бол гадуур яваад одоо шил би шил аялах дуртай. Тэгээ олон орнд ч хүмүүс үнэтэй соёлыг ойлгох хэрэгтэй. Тэ энэ хүмүүс яг юу үнэрт чинь тэ ямар ямар дэлгүүр энд байна. Юу зарагдчих чинь тэ хүмүүс нь юу төрөхэд энэ чинь бас үнэтэй соёлыг ойлгох гээд яадаг аахгүй тийм тэгэхээр соёл гэж энийг хэлээд байгаа. А тэгээ нэг талаараа соёл нөгөө талаараа урлаг а мэдээж нөгөө талаараа том бизнес тийм. А тэгээд бид нар энд ингээд сулцаад тэгэхээр ай юу гүн гүнзгий байгаа аахгүй. Би одоо өртний групп нэг л 0-оос эхлээл одоо 170 мянган шүтэл болвол өдөр болгон шинэ мэдээлэл ингээд оруулаад явж. Гэтэл би яг энэ дээр өртний өртс бид үнгийн сулцаж эхэлж явж штэ. Тийм бусад хүмүүс ч нөгөө ингээд сулцаж яваал тэг чи. Би бас ай юу одоо шин өртний дуртуулсан шин мэдээлэл судалдаг, хайдаг пост хүмүүс гараасаа гэж их боддог байхгүй. Би бол баян дэмждэг. Жишээл зарим хүмүүс пэйж нээж, би бол дэмжиж байгаа пэйж нь. Тэ? Энэ бол ямар ч нэг өрсөлдөөн байх зүйл бол яадаг соёл гэдэг нь хүн төрөлхтний юм чи. А тэгэхээр би бас сурмаар байна. Надад бас зааж өгдөг хүмүүс гараад бол ай юу гоё. Тэ. За, ерөнхийдөө бол та бүхэрийн ярианы эхний хэсэг бол ингээд ойлгогд. Би бол хамгийн гол нь эхлээд таныг ингээд нөө яг үнэртний соёл те яахлаараа соёл болоод байгаа юм яг юугийн соёл гээд байгаа юм дээрэс нь энэ яг үнэртэй бас ер нь яг ямар учиртай юм гэдэг мэдээллийг өгье гэж бодоод энэ дэ асуултуудыг биэлдсэн. Одоо дараагийн хэсэг нь юу вэ гэхлээр хэрэглээний талаар танаас би асуумаар байна те. Үнэртэй бас авчаад хаятаал нэг цацаад ах нь энэ яг зөв хэрэглээ юм уу? Эсвэл бол амар ингээл юм болгон дээр цацаад ах нь зөв хэрэглээ юм уу? Та энийг нэг гоё нэг тайлбарлаж нэг чиглүүлж өгөөч гэж хүсмээр байна. Яг яавал яг зөв хэрэглээ болох вэ? Үнэртэй бас хэрэглэнэ гэдэг чинь өөрөө бас нэг соёл байгаа даа шүү дээ, тий? Тэгээ хаана ямар ус цацах уу гих мэтчлээ ингээд. Зөв зөв. Дахиад л үнэртний соёлтой холбогдож байгаа юм. Үнэртний соёлтой хүн гэдэг бол бас юу гэхээр бас үнэртний яаж хэрэглэхийг мэддэг хүн гэсэн үг тийм. Гэхдээ энийг бол ингээд зөвлөхэд аюу хэцүү. Нэг уус нэг тим үгэдэг байх. Нэг мундаг хүнээс асуусан юм байна л да. Та яаж хөндөр амжилт төрөө гэсэн чинь юу хоёр хувь гэдэг байх. Ямар хоёр үгс зөв шийдвэр гэдэг. Та тэгээд байнга яаж юм зөв шийдвэр гаргадаг мундаг болсон юм биш. Хоёр хувь юу гэсч буруу шийдвэр гэдэг. Яг тэр шиг тэр хүн бол угаасаа ингээд алдаж эндэж явж байгаа шл сурж байгаа байхгүй тийм. Тэгэхээр дахиад нэг энэ хүмүүс нэг замдаа нэг буруу хэрэглэе яад руу орчоод ийн хэр нэг дахиад нэг үүрт нь ойлгох байгаа байхгүй тийм. Энэ одоо шил л нэг хүмүүс яад гэдэг нэг зөөлөн үнэртэн гэдэг юм шигтэй бол зөөлөн гэдэг шиг маш ерөнхий үг шүү дээ. Шил хорвол хэдөр байгаа бүх хоол үнсийг давсаж хэрэгтэй гэж ангилж болохгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр маш олон мянган төрлийн хоол шүү дээ.
Шин би юуш аюу олон төрлийн хоолн дуртай, хат хоолн дуртай, солонгос хоол, ялангуяа солонгос хоол би бол насаараа эцэж чаддаг гэж боддог. Би тэгсэн солонгос амьдарч байгаа гэв. Ялангуяа Монгол солонгос олчихгүй юм байл шүү. Солонгос солонгосос бол. Тэгээ Япон олон дуртай, Мексик олон дуртай, Энтих олон дуртай тий. Гэхдээ энэ бүх үнэртний чинь бас зөөлөн хурц гэж ангилж болохгүй. Энэ үнэртний ойлгох хэрэгтэй. Нэгдүгээр одоо яг прагматик хэрэглээний тал дээр их юм бол дэлгүүрт очиж үнэртэс үнэртэн авахаас гадна үнэртэж үзэхээс гадна эхлээд тухайн үнэртний мэдээлэл хаа. Үнэртэй усны мэдээлэл гэхэд хамгийн том агуулсан одоо тий сан буюу фагрантика цэг имэн гэд тууц Монгол дээр гарсан. Одоо маань нэг франтик нар Монголын орчуулж гаргасан. Тэр англ дээр бол дэлхийн бус 19 хэл дээр байдаг баха. Нэг гарсан хэл Монгол хэл байхгүй. Тэрэн дээр гаад үртнийхээ нэрийг хайгаад байхад за дэлхийд дээр байгаа зарагч байгаа үртнүүд баг 95% гарч ирэн дээ. Тэр үртний хэдэн он бүтээсэн, ямар мастер бүтээсэн, тэ? Ямар ямар ноттой. Тэр нотуудыг шаарч иж энэ нот маань ямар зохимжтой нот вэ гэдгийг хүн ойлгох хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр офси орчинд бол илүү нөөг тий зөөлөн фреш буюу тий сэргэг ситруслэг зөөлөн цэцгийн үнэртэн бол илүү нэг агарын солилцоо багтай газ. Гэхдээ тэрий чи мэдхийн тулд зүгээр өмөртөө усыг хурц зөөлөн гэшээс илүү нотуудыг ойлгож мэдчих зүү зөвхөстө тааруулна. Тэгэхээр миний хүмүүс хэлэх дуртай зүйл бол хамгийн эхлээд мэдээллийн шалга. Мэдээллийн шалга. Бүү яар. Өөр дээр цацаад үз дахиад тэгэд ажиглал тэг би зүгт энэ чинь яг кино үзэж байгаа гэж бод тэ кино одоо жүжигч өөрөнгөс эхлэлтээ өрнөлтөө төгсгөлтөө үнэртэн бас яг адилхан пирамид бүтээгддэг эхлээд заста толгойн нотод нь үнэртэн дараа нь зүрх рүүгээ орно хамгийн сүүл татах нот буюу суур нот руу орно энийг ажиглал энэ чинь бас үнэртний соёл ойлгох түвний юм баг үнэртэн цацаад энийг яг өөр дээр чи юу үнэрч чинь яг ихний хитэм явтанд юу үнэрч чинь дараа нь юу үнэрч чинь тэ үнрээ хэр удаан барьж чинь энийг эхлээ ойлгохдаг баг тэгэхгүй бас хэд удаа үнрээ барьдаг хэд хол түгээлттэй тий үнэр түгээлт чадвар хэд өндөр үнэртэйг бол агарын солилцоо баг офси орчинд төрөх нь бол хэцүү тий а тэрийг илүү ил задгаа агаартай газар төрөх гэхээр тий гэхдээ тэхийн тул дахиад тохон үртнийхээ мэдээллийг олдог байх хэрэгтэй байхгүй тэгэхээр нэг одоо нэг юм байдаг шүү дээ бид чи кино үзэхдээ жүжигчдийг хардаг шүү дээ тий тэгэд найруулагчдыг хардаг одоо чи бол мэдрэлийн бол аюулгүй сайн мэдэх тий холливуудын мундыг найруулагч нар хэн бэ Италийн мундыг найруулагч нар хэм байна гэх тээ. Одоо шивэл би саяхан нэг хятадын нэг мундыг найруулагч тухай жи юм уу гэнэ үү? Тэр нэг юм уу? Тий, жан юм уу, тий. Би хэтэл мэдхгүй болохоо. Тэр чинь бол өст Азийн киног дэлхийд гаргасан юм ба штэ. Тэгээд би тэр нэг найруулагч кинотын төвж үзчих жоох. Аа заа. Тий. Үүнхээр нь таалагдсан. Яг тэрэн шиг та нэг үртний соёл суралцаад ихэр чи айгүй олон юм ийм ойлгож байгаа. Үртний нотууд гэж юм бэ зүйл байт юм байна. Үртэй давхар бүтэц пирамид гэж юм зүйл. Энэ чинь цааш байгаа маструуд нэм байт юм байна. А тэгэхээр нөө та маструудын арга барилыг даадаг болж эхэл. Тэ? Энэ мастер чинь байна. Энэ мастер чи ийм юм үнэртэн бүтээдэг. Тэ? Ийм мастерын үртний ийм орчинд төрөх нь цогцлоод ирэхээр тэр маструудаа таниад ирэхээр өөр юм гисэн бас нэг баримжаатай болоод таарч. Баримжаатай арга барилтай болоод ирчих жоохгүй тий. Тэгэхээр яагаад би ингэж ярьдаг хаана хүмүүс ингэж ярьдаг вэ? Өө Шанел гой юу ийм брэнд мууч гэдэг юм уу тий. Энийг ингэж нэг брэндэс ч хэдэн зуун үнэртэй гарна. Ялангуяа одоо Шанел ч гэдэг юм уу эртний тий олон жилийн түүхтэй брэндүүд бол хэдэн зуун үнэртэй маш тий. Тий. Тэгэхээр чи үнэртэн болгоны ондоо мастер хийсэн баа. Бүгд ондоо арга барилтай. Тэгэхээр чи бүхэл бүтэн брендийг сайн муу гэж хэлэх ямар ч боломжгүй байхгүй тий. Oriflame гэдэг брэнд байна тий. Oriflame брэнд чи бүгд Oriflame үснээс айгүй таалагддаг тий. Яагаад тэр хэдийгээр үнийн хувьд хямд боломж юм боловч хийж байгаа мастерууд нэг мундаг мастеруудыг авч хийлгэдэг юм байна л тий. Жишээл миний уулжсэн мастер Марк Багс нэг мастер байдаг байхгүй. Өөр 70-аад оноос шууд өмнө хийж байгаа. Одоо хүртэл ажил хийж байгаа хөө. Тэр л хчин бол дэлхийн том том брэндүүдэд үнэртэн хийж өгсөн. Burberry-д хийж үнэртэн хийж өгчээсэн одоо тий. Би нэг сайхан нэг пост бичсэн энэ гурыг харалтсан. Burberry бол дэлхийн хамгийн тий нэр хүндтэй томоохон брэндүүдийн нэг. House of Siege гэдэг Америк нэртэй брэнд гэдэг байхгүй. Тэдний бол бүр тасаг үнэртэн хийдэг. Дээс гаш нэг үнэрт 1500 доллар бодтоо. Нэг шиг үнэртэн шүү дээ тий. А Oriflame бас хийж өгчээсэн. Тийм бол Oriflame ч хямдхан үнэртэн брэнд шүү дээ тий. Хамгийн гол тэр мастерын чадвар энэ чухал байгаа байхгүй. Тэгэхээр нөө үртний соёлыг мэддэг, үртний мэддэг хүн гэж ингэж ямиг хардгасан мэт жаал л да. Тэрнээс өө энэ ингээл брэндийнхэн бүгдээр гой энэ чинь нэг брэнд гэж шаг үндэ цаас. Одоо шил дэлхийн аягүй олон брэндүүд тэр брэндийн нэр бол зөвхөн цаасан дээр байгаа шүү дээ. Одоо шил дэлхийн аягүй олон том брэндүүд үртний мастер дотор байдаггүй байхгүй. Зөвхөн өөрөөх брэндийг ашиглах эрхийг өөр үртэн бүтээдэг брэнд өгчдөг. Тэгээд шил аягүй том том брэндүүд. Тэгээд зөвхөн өөрөөх ашиглах эрхээ өгөөд
тэр нэрийн дагуу нь одоо шиг ялангуяа одын сүрчиг гэдэг бас юм шүү дээ. Одууд нь бол өөрсдөө үнэтэн бүтээдэг зөвхөн өөрх нь нэрийг ашиглах. А тэгээд тэгэхээр одын үнэтэн бол бас сайн ч муу ч. Тэгэхээр бид нар үнэтний соёлыг үүртэйг ойлгохгүй юм гэдэг чинь тухайн үнэтнийхээ тухайн мэддэг. Тэр тухайн үнэтнийхээ тухайн мэдээллийг оолоод хайчдаг. Тэр төрөл хэлдэг ч юм байна. Монгол хэл дээр мэдээлэл ингээд ойлгоод ирдэг хүн чинь үнэтнийг ойлгож байгаа. Шил дарс мэддэг хүн чаг айтал. Дарсыг амсаад тэг чанарын мэддэг. А дарс мэддэг хүн бол архитект хүн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг тэмтэй адилхан байхгүй тий. Яг хуу тэгэхээр ер нь тэгэд ингээд энэ шиг ингээд яриад байвал ингээд аюу хэрэглэнэ талаар л ихэд аюу олон зүйлийг бас бид нар мэддэх хэрэгтэй болж байгаа юм л та. Тэгэхээр дахиад энэ шиг ингээд судалж мэдчихээс үнэр хадгалах чадвар гэж юу юм? Түгээх чадвар гэж юу юм тий. Тэгээ нөгөө нэг үнэтний цогц чанар гэж юу юм тий. Ингээс юм аюу олон зүйлийг ингээд ойлголт ирж байгаа юм л та. Тэгэхээр ингээд тэрч хүмүүс аюу олон зүйлийг бас сайн мэддэг болж байгаа баримжаатай. Шууд зарим хүмүүс хит их үнэрээ удаан байдаг үртэй их сайн гэж боддог. Өө өмнөдөө төрхөө өмнөдөө бас өмнөдөнд гарчлаа. Жишээ нь одоо шил би тэн дээр юу ч хэлдэг вэхээр хүн өглөө болсон хувцастайгаа ориг хэрэгтэй орондоо ордог шүү дээ. Тэгээ хүн өдөрт ажилласаа шалтгаалаад хэд хэд удаа сольж болно. Хүн өмнөдөч өдөрт хэд удаа сольж болдог. Жишээ нь би бол өглөө ажилд явахдаа нэг төрхөөд өдрийн цагаараа сэргийгээд ориг хэрэгтэй ирэх. Би унтахтай хүртэл замдаа өмнөдөнд төрхтөг. Яг тэрнтэй адилхан. Тэгэхээр ч өмнөдөнд зарим ингээд өмнөдөө очих үнэрээ ингээд маш чухал хадгалдаг бол нэг хүн нэг хувцастайгаа бүхэл өдөржингөө тий өглөө босоо тэр усаа орондоо хартай адилхан зүйл байхгүй яг хаа зарим урт үнрээ удаан хатгалын үнэртэн бол сайн гэхдээ тэр бол сайн гэсэн үг үл биш тэгэхээр энэ сайнний тодорхойлт биш сайнний тодорхойлт биш тэгэхээр чи нөө дахиад үнэртний соёл ойлгочод яг хаа зарим үнэртэн бол удаан үнрээ хадгалах боломжтой байна тий ийм үнэртний хаан төрхөж болох уу тий а зарим ингээд үнрээ тодорхой яг байж хад шиг болцоонд явах үнэртэн бол яг тэр болцооны үед гоё үрчл болж байгаа байхгүй а тэгэхээр тэр чинь хідэн цаг үргэлжлэх үү тий тэгэхээр эн болгоё тэгж ингэж ойлгож судалж тэр мэдээллийг олж чад. Тэгэхээр хэлсэн яг энэ чиг л нэг урлын том бүтээл тий. Тэгээ шилбэл хүн балет үзэхдээ хүн шууд нэрээр нь мэдхгүй бас балетэд байна шүү дээ. Тий. Үздэг шүү дээ тий. Энэ чи юу гардыг тий. Тэг яг тэмтэй адилхан. Энэ үртний тухай мэд судал. А тэгээд гол гол мэдээллүүдийг олж яв. Үртний нотуудаа даг. Тэ. Шил тухайн хүн болгоно янз бүрийн үнэтэй ноотууд таалагдана. Зарим нь цэцгийн, зарим нь стрүслэг, зарим нь бүр хүнд агаар мод гэдэг сүлийн үүдлэх. Зарим нь бүр амтнлын үнэтэн дуртай. Амтны үнэтний ноотууд байдаг байхгүй. Одоо хөдрийн цаг гэдэг шиг амт хөдрийн цаг яг үндэ тэр хөдөр гэдэг чинь нэг ороо нь орох үе тэ. Өөрөөсөө нөө одоо ороо нь орсонд орсныгоо нөө эсрэг хөөсийн хөдөлтөд мэддэг тэр үнийг гаргадаг зүйл чи хөдрийн цаг шүү дээ. Тэ тийм юм одоо тийм тийм маш тачаангүй үнэрийг ялруулдаг байхгүй. Одоо шинэ тэр хүн төрөлхтөө өөрөө энэ үртний соёл ингээд ашиглаад ирж штэ. Тэнтэй адилхан маш тийм сонирсон үртүүдний ноотууд байна. Тэгээд тэр ноотуудаа та тий? А тэгэл одоо шинэ би нэг сайхан нэг хүүг сони юмэрч. Би нэг үртэ ус сайн ажиллаар өгсөч. Манай дарга гинтх манай өрөөний хажуу явсан. Хөө гэл би ч аллерги олчлаа гэж болоо явчдаг байхгүй. Гэхдээ би маа дарга бүтээр 13 жил хамт байсан. Урд нь эзэж штэ гэж байгаагүй. Гэхдээ би дүнгийн сэсийн асан үртмэсэн байхгүй тэр. Тэр юу гэж би тэрийг анзаараад яг энэ дотор манай даргын хамрны алгийг хөлрөх юм байна. Энийг бол би хэзээ ч ажиллаж дүрхэж болохгүй байна. Дор нь ойлгож авч байгаа. Тэг би тэгэд үргэлжтэй авч хайц тий. Тэг чи манай дарга бол наттай олон жил ажилласан. Баргийн хүнд юмд бол алгийн хэзээ ч хөдөлгөхгүй юм байхгүй. Тэг чи тэр нуудаас нэг л гараал ирж штэ тий. Тэгэхээр би бол шүүл тэрийг бол дахиж тэг чи хэзээ ч ажил дээр авчихгүй гэж бодож байгаа тий. Тэг гэх мэтэр тэгэхээр хэрэглээ гэдэг бол бас тий. Бид нар нэг хэрэг нэг аюун чинь соёлтой хэрэглээ байхгүй. Соёлтой хэрэглээ гэж юу гэдэг чинь соёлтой хэрэглээ гэж юу хэлээд байгаа чинь үнтэй юм аах биш. Үнтэй юм аах биш. Мэдээлэлтэй судалгаатай хэрэглээ гэж соёлтой хэрэглээ гэж хэлж штэ. Юу тийш хариулах юм уу тий. За тэгэхээр танаас одоо бас аюун их юмыг ойлгож авч яана л да. Ерөөсөө л цаад уг үндэс гол мэдээллүүдийн л мэдэж авах тий. Энд чи өөрөө хамгийн анх шатны соёлыг одоо тухайн хүнд одоо суурийн тавьж өгч дээ тий. Юунд зориулсан байна яах гэж дээ тий. А тэрнээс биш үнэртний соёл гэхлээрэл тий. Удаан одоо барьдагч гэдэг юм уу эсвэл дэлхийн брэнд ч гэдэг юм уу их үнэтэй ч гэдэг юм уу энэ бол бас биш юм байна гэдэг имийг мэдэж авсан. Өчигдөр тэгээд бас танаас мэдэж авсан. Би бол тодорхой нэг үсрээл нэг 10-15 үнэртэй усан л эргэлддэг юм байсан юм байна гэдгээ бас мэдэж авлаа. Чи ямар том ертөнц вэ? Бидний мэдгүй тэр тусмаа сүүлийн жилүүдэд таасан шүү дээ. Сүүлийн жилүүдэд маш хүчтэй мундаг мундаг шин шин те одоо залуу
үнэртэн бүтээгчид нар компаниуд орж ирж байгаа гэж хэлсэн шүү дээ, тийм. Тэгээ тэрнээс бас та надад үнэртүүлээс үнэхээр гайхалтай мөлий. Миний өмнө нь хожид үнэртэж байгаагүй тэр үнэртнүүд бас байдгийн байна гэдэг мэдэж авсан. Та яг тэрийг нэг сонирн болгоод нэг хэлээч. Одоо яг сүулт одоо эд хүчээ авч байгаа ч гэдэг юм уу, тийм. Залуучуудад энэ их одоо тохиромжтой ч гэдэг юм уу, тийм. Нэг тийм юг нэг мэдээлэл хэлээч. Яг нөө яг ерөнхий нэг бидний юм нөө хэрэгэлдэг би нэг зарч сурчлаа гэж сонссоор байгаа бид чинь нөгөө томоохон брэндүүдийн үртгийг л мэддэг болчиход шүү дээ. Урд нь ч гэсэн би тийм байсан. Энэ нэг томоохон брэндийн үртгийн хэрэгэл юм байна. А тий. Акши үртний шиг ингэ судлаад яваад хэрэгш яг нөгөө үртнийг ойлгодог мэддэг үртнээс таашаал ингээд зөрүүд ингээд бүр зөргөлж тийм автог ин хүмүүсийнхүүд гардаг юм ниш үртний брэндүүд гэсүүд юу гэдэг хүчтэй гарч ирж байгаа юм л та. Ниш үртний хэрэгч нь илүү нөгөө яг тусгай сонирхол гэсэн үг. Ниш гэдэг бол угаас Францаар бол ниш гэдэг бол юм жижиг хайц гэсэн үг байхгүй тий. А тэгэхээр илүү тусгай сонирхлын гэж одоо Монгол орчуулж чадаад шүү. Ниш банкинг гэж байдаг юм билүү лээ. Тусгай зөрүүлтийн хэрэглэгч нар зориулсан банкны үйлчлэл гэдэг шиг бод. Яг тэр шиг ниш үртний бүлэг бол тий тодорхой бод тий. Тэгэхээр ниш үртний энэ брэнд сөүлүүд их хүчтэй дэлгэрч байгаа тий. Яа ер нь угаасаа үртний үртэй усны энэ ертөнц маш тий монополь ертөнц байхгүй. Тэгэхэд биш л хүн дэд дунд сургуулаа төгсөөд үртний мастер болох сургууль сурах боломжгүй. Өөр дэлхийд яг альбий усны уламжлалт аргаар явал одоо хэлбэр үртний мастер босчлог олгодог. 2-3 сургууль ш дэлхийд байна шүү дээ. Тэгээ Франц 2 байгаа, Швейцарт 1 байна уу тий? Тэгээ тэр нэг яг юм дээд сургуулийн програм биш. Компани тоцох шавь сургалт. Тэгээ ажилтан авч байгаа юм шиг жилд ганц 2 хүн авдаг. Би эсвэл шүү дээ. Тэд өмнө бүтээгч нар хитгэн л хүн байгаа. Сайн би нэг Монголд анхудаа дэлхийн алдартай үртний мастер Кристофер Лодмел гэдэг мастерыг авчирсан. Тэ Лодмел бол дэлхийн маш олон брэндэд үртэн хийчихсэн. Одоо өөр нэгэн брэнд бол та гарчсан байна тий. Тэгэл Лодмелийн хэмжээний одоо синьор тий ахлах юм одоо ингээд байр сууриа олцсон үртэн бүтээгч дэлхийд юусэн 50 60 л хүн байна гэж шээ. Тэ цөөхөн хүмүүс тий. Яг үү тэр 50 60 л хүн дэлхийн үнэртнийг тодорхойлж байна. Бүгдийн тодорхойлж байгаа хөөх тий. Тэгэхэд нөө энэ маань монополь юм хаалттай бис учраас одоош интернетээр бүх мэдээлэл олоход илүү амархан болсон учраас хүмүүс ийм монопол зах зээлээс нэг үтлийг залах чинь нэг талаар ингээд илүү тусгаар тогтнохыг хүсэж байна тийм. Ингээд олон нэш мөртний брэндууд ингээд гарч ирээд одоо бол орчин үеийн мөртний өрсөлдөлд аягүй баялаг болж байгаа. Тэгээ одоо Монгол сайн Монгол мөртний бүтээгч нэг ярьж байгаа. Энэ хүмүүс бас нэш мөртний бүтээж эхэлж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл тийм тусгаар сурхал юм. Яг зөвхөн өөрийнхөө үзэл бодол, өөрийнхөө авьяас хөдлөмийг шингээсэн. Том брэнд их биш, зөвхөн мөртний хийдэг. Хувц хийдэггүй тийм. Тэгэхээр энэ бол аягүй том чухал зүйл байхгүй юу? Энэ чухал зүйл. Тэгээд Монголд бас цаашдаа олон үртэн бүтээгч нар бол гарах байх. Би гараасаа гэж бодож байгаа. Тэгээд энэ нэг энэ үртний мастерын босрод эзэмшүүлдэг энэ систем маань өөрөөс хаалттай болохоор хүмүүс бидаач их сурж байна. Аа тэг амжилттай сурж байгаа хүмүүс ч гэсэн байгаа. Одоо шил миний моддаг аягүй мундаг мастер бидаач сурсан мастерд бай. Тэг. Ах үртэн усны үртний тухай ганц сойр юм цагаан толгой болсон ном уншаад өөрсдөө ингэ хөгжүүлээд явдаг тийм. Тэгээд нэг хамгийн сони юм нөө perfume story of a murder гэх нэртэй кино байдаг шүү дээ. Алуурчны түүх гэдэг. Тэрэн дээр ч бас яг нөө бас шав сургалтаа гардаг байхгүй тийм. Нэг мастер нөө залуу хүч өөрөө шав болгож аваад ин тэгээд хамгийн гол юм тийш одоо нэг 2-300 жилийн өмнөх амьдралын асуудлыг ярьж байгаа шүү дээ. Гэхдээ өнөөдөр яг үндэсний бизнес нөө үндэсний босрол систем яг тийм байхгүй яг хэврээ. Юус баг өөрчлөгдөв үү тийм. Айгуу сонио. Тэр юу л түүхэл яваад. Нөө түүхэл ингэ яваад байдаг тийм. Тэгэхээр нэг талаараа энэ бол зөв яа гэхээр энэ олон брэндууд гарч ин олон үндэстэн бүтээгч нар ч гарч ин тийм. Бүр заримдаа бүр инди гэдэг үү тийм одоо тийм салбар ш тийм болох бүр маш цөөхөн хийдэг. Зөвхөн гэртээ хийдэг үндэстэн бүтээгч нар би тийм. Маш цөөхөн. Одоо бүр нэг сайхан Анди Тауэр гэдэг нэртэй шицар үртэн бүтээгч байдаг байхгүй өөрөө л нэш үртэн брэндтэй маш мөлий олон жил болж байна. Тэгээд тэр нэг сонин үртэн гац. Тэр нь вэхэр зөвхөн гараас гар дамжуулдаг үртэн гэж байгаа байхгүй тий. Яг тэр одоо орчууд нөр хүмүүс төрөлсөн бүх юмыг онлайнаар хөдөлж авч болдог болсон. Тэрийг найз эсэргүүцэж байгаа юм гинэ. А тэгэхээр дээр нь хүмүүс чинь нөгөө зөвхөн гар дамжуулж авдаг тийм дэгдэг байсан шүү дээ дээр үчи. Нөгөө Монгол кино үзэж шүү дээ нөгөө нэг хандсан дотор ингээд нөгөө нэг үнэ тохирцоод байдаг. Яг тэр шиг. Тэгээд тэр их жоохон энэ үртэй бол зөвхөн надтай уулзсан хүн миний гараас л авах боломжтой. Дэлхийн ямар ч дэлгүүрт зардаггүй, онлайнаар ч зардаггүй. Тэ. Тэр сонин эсвэл зүйлүүд гарч байгаа байхгүй тий. Тэгэхээр эн чи дахиад л үртэй соёл байхгүй. Тэгэхээр л үртэй хэрэл нэг том брэндийн юм том дэлгүүрт очиж авдаг гэдэг зүйл биш. Эн чи маш өргөн зүйл. Маш. Аа тэгээд та өөрөө дэсэн үртэн бүтээж болно. Тэ. А тэгэд бид нэс энэ боломжийг өөр ингээ гараад өгч нь л тэ энэ техник технологи гэдэг зүйл чинь үртэн бүтээдэг олон үнэт тоснууд
тэр чи одоо аяга олон газар зарж штэ тий тэр чи ууж аваад өртөн бүтээж болно одоо шиг яг л хоол хийдэгтэй адил хүн чиг нэг хоол гэж давсаа тааруулт штэ заа мах хийчих сонгинь хийчихээ л тий яг үнэртэн бүтээх чадвар танд байгаа учраас бас бүтээж болно тэгэхээр би бол өртөн бүтээгч нар монгол шинэ гарч ирсэн гэж боддог тэгэхэд өртөн бүтээн гэдэг маань заавал та ингээ зах зээл дээр гараал олон улсын зах зээл дээр гараал тий мөнгө хийх гэсэн үг шээх эн чин соёл гэдэг чинь мөнгөөр үнжих та зүгээр Ямар ч мөнгө олохгүй гэж болно. Зүгээр шатсан ч болно. Гэхдээ үнхээр таны дотоос үртэн бүтээх хүсэл төр их бүтэж. Энэ бол таны хүндрэлтэнд өгж байгаа соёлын нэг хэсэг. Тэ? Тэ, зургаар бол одоо өөрөө ч зурсан бүтээл л байхгүй. Тэ, тэр нь заавал үнтэй зарагдгаалгүй шүү дээ. Тэ? Ингээд өөрөө үртэн бүтээ ингээ гаргаад тэр. Та бусдын хийсэн бүтээгдэхүүн их чиглэж болно. Өөрхөн үртэн хийж болно. Тэ? Ингээд энэ бол таныг үртэнний соёлтой хүн гэдэг чинь харуулах нэг л зүйл. Тэгэхээр үртэн бүтээгээд үз. Бүтээгээд үз боломжтой. Тэгэхээр одоо ер нь бол цаг хугацаа ингээл өнгөрөх тусам за тэр дундаа би тэгж бодоод байдаг байхгүй ингээл манай монгол залуучууд илүү те соёлтой одоо энэ доороос гарч иж байгаа залуучууд илүү те одоо энэ технологичсан дээрээс нь мэдээлэл авсан энэ залуучууд илүү л одоо те илүү гоё болоод байгаа надад санагдаад байдаг байхгүй. Тэгэхээр чинь энэ үнэртний соёлыг өөртөө шингээгээд мэддэг ямар үед яаж хэрэглэх үү гэдэг мэддэг энэ чинь өөрөө бас нэг эрэгтэй хүнийг эмэгтэй хүнийг тодорхойлох өмнө нь бол бид нар бол зөвхөн энэ бол джентлмен эр хүн гэдгийг бол зөвхөн хувцаарч гэдэг юм уу те энэ соёлтой эр хүн энэ бол сайхан эмэгтэй ч гэдэг юм уу энэ бол боловсралтай хүн гэдгийг хувцаар нь дүгндэг гэсэн бол одоо энэ дэр нэмэгддэг нь энэ ямар үнэртэй бас хэрэгжилж гин юу төрөх гин те энэ бас тодорхойлдог тодорхойлтуудын нэг болоод ирж байгаа байхгүй тийм тийм шүү дээ тийм аюу зүйл хашаа моол залшууд маш хүмүүстэй хэрэгэлдэг болсон байна тийм одоо ингэ боолт бол шүү дээ янз бүрийн хүмүүстэй хэрэгэлдсэн очоо тийм энэ аюу гоё зүйл байхгүй би өнд бол маш их баяртай байгаа тийм тэгэхээр би миний нэг мөрөдлөө юу гэхээр гадаад хүн Монгол буугаал тийм нэг огсон бодлоо орж ирэл монголчуудын үртийн соёлыг гахаас ямар гоё тийм нэг европч америкч юм гадаад хэрч монголчууд хэрчлэг л зурцаа харуулж байгаа мөр л ойлгож байгаа шүү дээ тийм нэг л хөдөө тал адуу мал яг уу тэр бол маа монголын соёлын нэг хэсэг л мөн а гэхдээ бид нар ч орчин үеийн хүмүүс баг тийм ч орчин үеийн хүмүүс үртийн соёл өнөртэй хүмүүс а тийм монголд ирээд одоо бол баг зарим газар бол мэдэрхээр болсон баг тийм маар гүйч утахгүй 200 мянган хүрэн утахгүй тэгээд монгол 3 сая үнтэйгч хүн амын бараг 10% хүрэхээр багхгүй ойр эдэн жилдээ тий Тэгэхээр энэ ингээд яванда улам ингээд хүчтэй түгэн манай групп байхгүй ч гэсэн өөр үнти соёлтой хүмүүс зөндөө байгаа Тэгээд энэ хүмүүс Монголд гадаад их хүрчээ монголын үнти соёлыг бол гайхдаг болоосо тий Тэгсээ бид нар бусдаас юу ч дутахгүй гэдэг ойлгох Тэгээд бийсэн штэ Америкт зарим газар ингээд бүр нэг дэндүү хит хайжийн буюу ариун цэвэр стандарт тавиад өртөөс төрсэн хүн эмчд үзүүлж болохгүй гэсэн тэр бол тэр бол тэнэгэл л баг. Би шууд хэл. Тэгэхээр нэг заавал одоо юу гэж чишээ. Нөгөө нэг өртөөсний компаниуд Америк бөөгнөрцөн, Франц бөөгнөрцөн бидний заавал тэдийг дуурайх гэсэн үг биш аах. Бид нар өртөөс ойлтой тэрийг бид нар өөрсдөө илэрхийлнэ. Яг хөө тэр өнөртэй том брэндүүдийн өртөө хэрэгжилж болно. Бид нар өөрсдөө бүтээж болно. А тэгээд энэ соёлоор бид нар өөрсдөө илэрхийл. Тэ яг одоо шиг бол Монголд ингээл эрэгтэй хүн ингээл анх ингээл ам өвчтэй тухай хүмүүс ингээл гайхдаг байсан шүү дээ. Тэгэл нэг нэг гомо залуу Монголд нэг өртөө бас арах гал яваад ирэх хүмүүс ботсон шиг байгаа тий. Хүчир хүн зүгээр эрэгтэй хүн чинь ингээд яагаад өртөнд сорихч болохгүй юм тий. Шил арабууд шил араб эрчүүд бол эмэгтэйчүүдээс хэд дахин их мөнгийг өртөнд зардаг гэж байна. Тэр бол уламжлал нь тэр. Одоо шүү хүмүүс арабач айгуу тийм хурц те хөдрийн заар ихтэй, агаар мод ихтэй, те санаацгийн ингээ бүр цэвэр тос орсон юм өнөртэй те хэрэгэлдэв. Тэ. Тэгэхэрч энэ бол бид нар ингээл өөрчлөх зүйл байхгүй. Тэрээс ингээл нэг тогтцсон аа бид нар л юм уухай гэсэн юм зүйс байхгүй. Маа залуучдаа энэ хэрийг гоё болж байна. Ялангуяа одоо манай өртний арга хэмжээнд залуучууд бол айгуу гоё хувцлаад Айгүй гоё үртэнд төрөхэд ирдэг болсон байл тээ. Анх би Монгол ингээд нөө үртний арга хэмжээ зохион байгуулчихт бол ирчүүд нь амар цөөхөн байсан байхгүй нэг ганц 2 3 4 гэдэг баг гарын 5 хүн багтахаар үрдэг сая бага 5 жилийн өдөр чинь баг 30 хүн ирэхтэйчүүд иржээ л штэ. Тэгэхээр тэр бол айгүй гоё зүйлийг харуулж байна. Шинэ дэвшил байхгүй. Бид шиг хэрэгэлдэг болж байна. Ойлгохдаг болж байна тээ. Ямар гоё вэ. Тэг чинь хүн гадны хүн хараад айгүй бахархаар зүйл байхгүй тээ. Шүүл би энэ анх Францд очиод ингээд явж байхад Францчууд ингээд том хоттой ч юм уу жижиг хоттой ч ингээл тий орой ингээд бүжгэлдэг нэг хөдөө Монголд ингээд хөдөө мод аймаг нь улаан болон болтой хүмүүс ингээд бүжгэлдэг шиг ингээд тий гадаа ингээд гоё хөгжмийн ай тавьцсан сонгодог хөгжим тоо тий ч аюу соёл баг
тий хүмүүс ингээд гадаад ингээд бүжиглээл тий хөксөн залуу хамаагүй хөкс эмээ өвнөр чамаагүй хоорондоо ингээд бүжиглээл ямар гоё юм бэ яг тэрнтэй адилхан баг монголчууд ингээд ер юм бүр гоё өмөртөнд төрөгдсөн тий бүгд өмөртнийг ойлгодог ярьдаг тий өмөртний тухай мэддэг судалдаг бичдэг а тэгээ бас өмөртний соёл гэж бас гоё юм орж ахгүй шүүл өмөртний гоё зураг авах бол бас өмөртний соёлоо сая гоё хэсэг энэ бол сүүлүүд мол гарч байгаа хүмүүс аа инстаграм доо энэ ч гоё зүйл баггүй өмөртөө усны зургийг яг нөө нотын оруулаа тий сарнацгийн хажууд нь тавьж байгаа зандан модлууд энэ хайж тавьж байгаа шүүл гоё зохиомжууд тий яг тий монгол өмөртний монгол агаар хэлс монгол гэрч зураг морог аав энэ ч бас өмөртний соёлын хэсэг болж байгаа фото зургийн уурлахаар үнсний хэлэлцүүлж нэгсэн гэж шүү. Тэр үнрийг гаргаж ирэх гэдэг шүү. Гаргаж ичих юм гээд бүр хүн үнэрцсэн юм шиг. Одоо манай Франтикас зүүн болгон мэлэгцэг гэдэг арга хэмжээ зохион байгуулдаг байхгүй. Тэгээ энэ бол олон ус тогтсон арга хэмжээ. Засмын Awards гэдэг үнэртнийг үгээр илэрхийлэх тийм зохион бичлэгийн тийм уралдаан байдаг. Тий. А тэгээд монголчин сая маань нарчин сая 3 дахь жилдээ зохион байгуулсан шүү. Одоо энэ жил 4 дахь. Тэгээ тэр яа гэхээр үр тохон үрднээс үрднээс авч байгаа мэдрэмжийн өөрөө үгээр илэрхийл. Бүр зохиол шиг. Өнөлт өдөртгөлтэй өнөлт те төгсгөлтэй те ингээд бүр айгүй гойгоо бичдэг бас те би яах ингээд хүмүүс бичирч байгаа хүмүүсээс ойлгохгүй байхгүй юу зүгээр ингээд өөртөө усны тухай би бол одоо яах сөүл үед илүү нөө нийт маст хамаарх илүү мэдээл цацдаг урд нь бол би ингээд яг хувийн нөө тийм бол айл review гэж нэрлэдэг байхгүй хувийн дүнэлт хувийн сэтгэл гэсэн би бол хувийн сэтгэл аюу бичдэг гэсэн зөвхөн би өөр нэг анх ингээд өөртний өөртж байгаа миний ямар турсамж ирсэн сэргэж миний дотор үнтэй яаж ярьж чадчих те надтай ямар сэтгэл зүйн холбоо тоо чи гэдэг аюу Сүмбитэд аюух тийм ревюнууд бичдэг байсан. Би мантухай цаатын тухай бичижсэн, сэрчмээ дуучны тухай бичижсэн. Ингээд дандаа үртэнтэй холбоод тий нөө гарын тав хуруу гэдэг Монгол кино үүдэж шээ тий тэр үртэн тэр киног үртэнтэй ингээд холбоод ингээд бичижсэн. Тэгээд чи ингээд яг тэр чинь бол бас нэг үртэний соёлын хэсэг баг. Тий үртэний тухай зохион бичлэг тий. Тэгэхээр чи үртэн гэдэг чинь маань агуу том зүйл байна л та. Бид нэг суралцаад байгаа юм чи аюу олон тийш салбарлна. За арми тип үнрээ ангаах ухаан бол бас тустай энэ барыг шинжлэх ухаан гэж явчихж байгаа тий. Тэгэхээр энэ ингээд ийм гой зүйл бид нэг хинж эхэлж болно тий. Тэгэхээр бас нэг ийм орчин үед бид нарт ийм яага боломж олчих гэхээр урд нь л үртэний чи зөвхөн одоо ийм мөнгөтэй баян ихс дээд сүмсэрэл гэдэг байлаа. Шаагад гэхэж үртэнд ордог материал маш үнэтэй байсан учраас. Одоо бол үртэн бол одоо нэг affordable luxury гэж ярьдаг хэрэг англи хэлээр юу гэдэг вэ гэхээр хүн болон авч болохоор тансагдвал байхгүй. Тий. Яг энэ үртэн осонд орж байгаа энэ их олон байгалийн гартаа синтетик магартай материал тэр найруулсан үртэн осны мастерын хөдөлмөр тий. Тэр сав баглаа бодол хайрцаг энэ рекламын чинь маш хүн хөдөлмөр орж байгаа шүү дээ. Яг үндэ бол өнөөдөр бол тэгээ Монголд амьдарч байгаа хүмүүс гадаад амьдарч байгаа хүмүүс их их үнэртэн бол удалж авах хэмжээний шүү дээ. Хэд их ус үнэтэй биш шүү дээ. Яг үнэтэй сая ялаа шүү дээ. Сая 300 сая долларын сая үнэртэн Дубай зарагдлаа шүү дээ. Тий. Үнэтэй ч байгаа хямдхан ч байна. Тэгэхээр мэдээж үнэртний соёлтой хүн гэж заавал өндөр үнэтэй байх авах шаардлагагүй тий. Их их хүмүүсийн хувьд л үнэртнийг авах боломжтой байхгүй тий. Би Монгол залж хэлдэг байх. Та нар бол ингээд Монгол өөд Монголын ханшаар 50,000 төгрөг 100,000 төгрөг нэг гараал найзтай гараал хоол идэл ингээд шоудод дусчих. Тэр үрч бүтэн өртөөс авчих шин. Тэгээ сэл зарц үйд нь авчих. Хүн дээр тэндээс ямар их ташаал авчлах вэ? Удаа хэрэглэдэг юм бол 50 грамм усыг жил 2 жил хэрэглэн тий. За би бол 50 грамм усыг бүр хэдэн хоног дотор дуусгаж ирсэн. Дурлснаа бол тий. Гэхдээ эн чинь бол яг үндэ бол их үнэтэй зүйл биш байхгүй тий. А тэгэхээр хэлсэн шүү. Дахиад хэлэхэд соёлд мөнгө бол чухал биш. Бид нар ингээд энэ чинь ойлгоод ингээд үнэтэйд ингээд судлаад ойлгоод өөрийгөө илэрхийлээд заавал үртний үндэстэй илэрхийлж болно гэсэн ба фото зураг илэрхийлж болж гэн тий. Үгээр илэрхийлж болж гэн зохион бичлэг илэрх шүлэг үрт бичиж шүү. Манай одоо зарим гүшүүд үртэ ус үртэд сэтгэлдээ хөтлөгдөв ингээд онгод нь ороод шүлэг. Энэ чинь бас үртэй усны айгүй том соёлын нэг хэлбэр. Тий. Тэгэхээр бид нэс бол нөө нэг resource буюу нөөц бидэрт амирх байгаа хөх энэ соёлын. Амирх нөөц бидэрт байгаа хөх. Тий. Гэхдээ гоё би бол улам цааш илүү гоё юм хүлээж байгаа. Тий. Би бол бас хараад байгаа. Энэ бол цааш хав илүү гоё болох байхаа гэж бодож байгаа хөх. Тий. Манай залуучууд за бүр одоо Монголоос бүр жинхэнэ одоо дэлхийд гарч ирсэн гоё Монгол үнэртэн гарч ирэхэд бол ойрхон байгаа юм байна. Би бол хувьдаа тэгэж мөрөөдөж байна. Тэгээ би орчлохоо бас ингэж боддог байхгүй. Одоо ингээд дэлхийд манай Монголын ингээд танилцуулж байгаа энэ мэдээлэл энэ юг ингээд харахаар дандаа нэг хөдөө орон нутгийн те мор мал байгаад их дэлхийд харуулсан мэдээллүүд төлхөө гарч ирээд байна л да. А тэгээд дэлхийн хүмүүс манай Монголыг яг тэрүүгээр мань үтиг яг тэрүүгээр л ингээ хараад байгаа чи одоо мөр хідэн мөртөө вэ гэж асууж байгаа чиг тэгэж мэгэд идэх байхгүй надад энэ мэдээлэл нь энийг бид нар давуу тал болгож ашиглавал илүү гоё юм шиг надад санагдсан дэлхий бидрийг энэ талаар нь таниад тэгээд бидрийг илүү ингээл тэрнэрүүн ингээд онгоцны буудлууд дээр зориод очихт нь яа тэнд онгоцны буудлууд дээр
бүр өмнө хожид байгаагүй тэнд гой соёлтой. Тэнд айгүй гой те хүмүүс нь хүлээж авдаг. Тэнгүүдээ хот нь өөрөө амар гой болцсон. Тэгэхэр чи нөгөө хүн чинь бүр амар хүнд шокнд орж байгаа штэ. Тийм үзнэгээ очисон чинь онгоцны буудлаас нэхлээд ямар гой соёлтой, ямар гой үйлчлэгээтэй гэл ингээхэр чи тэр хүнд буцаад явах сэтгэл нь бүр илүү бүр хэд дахин байх гэж бодоод байгаа байхгүй. Энэ тат дээр таник өөр хэн бодлыг хэлээч. Сайн ингээл би Монголд юм анхудаа одоо дэлхийн алдартай мастер Монгол авчих. Энэ бол түүх баг. Энэ түүх бүтээж байгаа. Ингээл Монголд ирээд Монгол дээр бас гайхаж байгаа байхгүй тий. Дэлхийн хамгийн том өртний өвөрт Монголд байна. Өөрөө бол Франц шүү дээ тэр үнэтэй. Америкт олон жил амьдарсан. Америкт биш. Америк чинь 300 сая хүнтэй газар шүү дээ. Том ус тий. Франц баар 70 сая хүнтэй том. Тий. Дэлхийд Монгол дэлхийн хамгийн том өртний өвөрт Монгол байж байна. Хамгийн тий гой гой өртөнд цуглуулдаг хүмүүс биднэрт дунд байна. Одоо шүү аах наваг Монголд эхэлж хахтууд хүмүүс чинь нэг ганц сой мэддэг ус шүү. Одоо бол Монгол гой гой цуглуулдаг хүмүүс сүмдөө баг. Том том болцсон. Тэгвэл гой гой үнэтэй брендинг өртнүүд цуглуулдаг, ниш өртнүүд цуглуулдаг Монгол хүмүүс сүмдөө гадарч гисэн байна тий. Тэгэхээр би бас нэг шүү. Шүл яа ингэж явж байгаа бол бид нар дэлхийн аяга олон үндэснээс бид өртний соёлоор илүү болчихж байгаа. Тий. Тий. Маш олон хүн өртөнд мэддэг, судалдаг, ойлгодог, бичдэг, зургийг авдаг. Тэ шүлэг бичдэг, зохион бичдэг шүү дээ. Ингээд эн чинь яа ингээ харьцуулахад бид нар илүү болчихчих шүү дээ. Тэ илүү болчихно яагаад үгүй гэж. Тэ яагаад үгүй. Эн чинь бид нарт бол ямар ч хоригсаад байх аа. Бид нар өөрсдөө л хийх юм бол энэ чинь бол чадна. Тэ. А тэгээд эн чинь бол яахааргүй бодиттэй зүйл баг. Тэ. Хүн ингээ хараад химжиж болохоор. Тэ. Жишээл би ингээд Франц Лион хотно очиж ирсэн. Тэг чи Лион чи Франц хамгийн том хотууд нэг шүү дээ. Тэг чи тэнд нэш мөртний дэлгүүр өрөөсөн хоёр хэн шигэл баг шүү. Тийм том хот. Би гарахч авчихсан. Франц штэ. Франц хамгийн том очтой гэсэн үгтлөө. Яа ингэ усаа сонголын үнэрт цогтмос баг байдаг. Тэ? Яа. Тэгэхэр чин одоо юу чи Францчууд тэгэхээр Франц төрсэн болохоор шууд Францд олон жил амьдсан болохоор үнэртний соёлтой болно гэсэн үг биш аа. Энэ чинь дахиад хүн судлах хэвээр ойлгох хэвээр хөдөлмөх хэвээр дээрээс нь таашаал авах хэвээр. Тэгэхэр чи би олчих бид хинэч дутхгүй. Хинэч илүү гарах тийм үнэртний соёлтой хүмүүс. Баг л та. Тэгэхээр энийг бид нар аюулсаа ойлгох хэрэгтэй. Бид нар чинь ингээд бас дээрэс нь бид нар чинь эндээс амар гоо таашаал авч байгаа хэрэг. Би одоо нэг би дээр нэг пост чи миний пост дээр нэг хүн тэгээ бичсэн байгаа хэрэг. Оо би өөртөө хантайгаа амар олон жил амьд чи миний ихнэр бол өөртөө байглаасаа гоё нэртэй. Хизээ ч өөртөө бас ус авъя гэж надад хэлж байгаагүй. Ингээд болоол энэ нэг үр чи яа тийм аа. Тэгэхээр би дотор харамсаа. Яа бас ийм олон жил суучид ихнэрийн ойлгоогүй л байна да гэж бодсон тий. Тэ үндсэнд дургу эмхтэй хүн загудгүй дургуч эрэхтэй хүн ч гэж байхгүй шүү дээ тий. Тэг чи бид нар чи яг одоо нэг зарим хүмүүсийн санхүүгийн асуудал нэг юм сонирн болчиход юм л та. Гэхдээ энд чи бид чи маш их таашаал авч байгаа байхгүй. Аюу харамсарч би бол боддог. Одоо шил битэр одоо энэ үндсэн гэх сайхын соёл урлагийн улмаас битэр ингээ танилцаад ингээ ярилцж шүү дээ. Тийм үстэй. Би ох сонирхтгүй байсан хөлийг ингэж уулзаж өгөө гэж. Шууд энэ үртэнгийн хобби наваг маш олон найстай болгосон. Навш олон танилтай болгосон тий. Тэгэд маш их таашаалыг надад өгч. Миний амьдралын дурсамжуудыг энэ үртэнд маш гоё надад гоё шингэж өгд. Яа тэгэхэр нөх хүний дурс ой санамж үртэнтэй маш чухал холбоотой байдаг байхгүй. Одоо ингээл би заримдаа бодчих. Яг тэр өдөр яг тийм гадаа цагаар тийм байхад ажил дээр ийм болж байхад гэр бүлд ийм байхад тий. Би яг тэр үртийг төгчжээсэн да тий. Миний амьдралыг урцсгаж өгч байгаа. Миний дурсамжууд өгч. Би нэг гарын тав хуруу гэдэг каноны тухай бичсэн гэж шээ. Тэндээс нэг тийм үзэгт гардаг байхгүй нөгөө охин аавынхаа ингээд зангиаг үнэрлээд миний аавын зангиаг. Тэр үнрээр одоо тэр тий талигаач аавынхаа ингээд дурсаж штэ тий. Тэр чинь маш хүний амьдралд үнэр гэдэг чинь тийм чухал зүйл байхгүй. Тэгээд тэр хэсгийг тэр яг хэсгийн тэр канод альбаар гаргаж өгч байгаа байхгүй. Хүн ямар чухал вэ гэх. Тэр кандар бас нэг гардаг гэсэн нөгөө гарын тав орны на том их чинь нэг мөнгө хэрэгтэй бол ээж хад цамцыг зарчдаг шүү. Тэгээд нөгөө хайртай залуу нөгөө цамцыг захаас бутлаж авчиж буцааж бэлгэлдэг тий. Тэгээд үнэртэй миний ээжийн цамц гээл хамгийн түрүүнд үнэртэж байгаа хөөх. Тэгээд тэр чинь одоо социализмын дээр үед хийсэн кино шүү. Тэр үед л одоо тэр ингээд үнэр ямар чухал вэ гэдэг тийж харуулчихсан байна шүү. Тий. Тэгэхэр чинь мэдээж бид нар аюу их том таашаал авч байгаа хөөх. Одоо шул ингээд таахан бодоод үзтээ. Дэлхийд чи хөгжим гээд ямар агуу зүйл вэ? Тий. Чихтэй тий. Тэгсэн мөрөлтөө та огч хөгжим сонсдгүй байсан бол яах вэ? Тий. Оо цаа хэрэггүй те энэ хөгжмөр яах ингээд. Хөгжим гэдэг чинь ямар ч чухал хэлээ те. Тэрнтэй адилхан бид хүн болон хамар байж идэг. Бид нар хамар ашиглахгүй сайн дураараа татгалзаад те. Тэ ашиглах хэрэгтэй байхгүй те. Ашиглах хэрэгтэй. Би хэлсэн шүү дээ. Заавал үртэй ус. Зүгээр гэртэй байж байгаа олон юм үртэй үз. Модны ширэг чинь гоё юм үртэй. Тасалгааны урамлууч чинь гоё үртэй. Цэцгнүүд гоё үртэй. Гудамжаар яваад те. Гадаа тарил урамлууд мод те. Хавар болгорч ямар гоё үртэй. Тэрийг таашаа. Тэндээс амирх таашаалаа.
Тэ хамар чи тэгээд би нэг дээр групп дээр нэг тийм нэг асуулт тавьсан байхгүй хошин байгаад хүнд хамгийн их таашаал өгдөг эрэхтэй юу вэ гэдэг. Тэгээд би яг хаж шойлж байгаа л дээ. Та нарын бодоод байгаа тэр муухай чи биш ээ. Яг үнэ хамар юм байгаа. Хүнд хамгийн удаан таашаал өгдөг зүйл чи. Хошин хүн тасалдгүй 24 цаг кино үзэж чадахгүй. Тасалдгүй 10 цаг дуу сонсч чадахгүй байхгүй. Тэ. Аа хүн үнрийг бол хүн тасалдгүй өндөрт. Маш удаан цагаар. Маш удаан. Хүн залхахгүй аюу гай юм тий. Хүн олон цаг хөвжөө сосх юм бол өстө чигт хэлбэр штэ тий. Тэг чи бол зарим нь удаан хатгалдаг өнөрт нь ч өглөөнд төрчихө бүтэн өдөр чинь уртад өглөө нь маш өглөө босоод өрчж байгаа. Тэг чи та залхаагүй таашаад авсан хэрэг л байгаа байхгүй тий. Тэг чи өнөр гэдэг чинь тийм гой зүйл байхгүй тий. Тий ямар гой зүйл вэ тий. Хүн маш их таашаал өгдөг. Маш их таашаал. Хамгийн удаан хугацаа. Хамгийн удаан хугацаанд. Хамгийн удаа. Тэгэл их их хүмүүс худалдаж авах хэмжээнд өнөөдөр зарагдчих, тий? Хамгийн удаан хугацаанд зарагдчих. Тэгээд бид нар чи ийм гой таашаал өгч. Бид чи амьдралын амар таашаал хавч. Хүн нүдэрээ хүн амьдралаас ямар их таашаал авдаг. Гой кино үзэж, үзэг үзэх, тий? Солиут буудах. Гой тий солиут буудах. Яа тэрнтэй адил, тий? Би нэг хөглөх дуртай байх, тий? Сүрчвэл хамраар сонсох хөгжим гэж. Тэг. Тэг. Яг л тийм баг. Тэг. Бид нар тэгээд энэ хамар гэдэг энэ байгалаасаа ийцсэн агуу зүйл биш. Тэгээд бид нар л хүн төрөл шиг ингэ ашиглахгүй ганцхан монголчууд биш баг. Хүн төрөлт нь угаасаа бид нар энэ хамар гэдэг үнэлэх мэдрэмжээс татгалцсан. Тэг. Өнөөдөр хүн бол ихэх хүмүүс үнэрийг бол ялгадаггүй. Гадаад ч ялгадаггүй. Манай монголчууд зөв үнэрт мэдэхгүй хүмүүс л огт ялгахгүй. За хурц байх, зөөлөн байх гэж мэднэ. Тэг. Ихэнх гадаад ч гэсэн Европ ч үнэрт үнэлэх аюу муу. Тэг. Франц ч илдэж штэ. Тэг. Үртэр том том үртний сургуулиуд мастер байц газар хөтлөн үртний соёл бас тэр юм чинь сайн биш байгаа хангалттай яг бас тодорхой хэмжээ байна л та гэхдээ миний хүссэн хэмжээнд биш ба штэ тэр чинь яагаад бид нар тэрнээс татгалцсан хүн төртөн дээр үчи нөө нэг англи нэ хантерин гадрис гэж ялдаг штэ хүмүүс нь ан агиндаг байхдаа бол үнэрийг бол гавшд ашигладаг байсан байхгүй нөө ан амтан хайдаг үнэрээр нь тийм мөр мөрөөр найдаг тий аюулаас цутдаг зэрлэг амтнаас өөрийгөө хамгаалдаг нөө ой модны байгалийн гамшиг одоо нөө төмөр мөр ингэ мэддэг тий тэгээд энэ тэрний ч хүчээр ингэ энэ хүн төрөж одоо ингэ survival тий амьд гажирч уржсэн байгаа байхгүй тий одоо тэгсэн мөртлөө өнөөдөр бид нар ийм өндөр хөгжлийн технологи анагаах ухааны дөрчид өөдөр бид нар юу урч байгаа мэддэг сонин байгаас тий. Тэгэхээр бид нар энийг дахин сэргээх хэрэгтэй байхгүй юу? Энэ агуу зүйл. Тэгээд бид нар аюу байх хэвээр basic аюу тийм үндсэн мэдрэхүйгээс гадна маш их таашаал өгдөг зүйл. Маш их таашаал өгдөг. Хамгийн удаа хугацаа. Хамгийн удаа хугацаа тий. Маш таашаал өгдөг зүйл тий. Бид нар хараач бид нар амьдрах хэрэгтээс гадна бид нар таашаал өгдөг зүйл шүү дээ тий. Яг тэрнтэй адилхан. Хамар хамгийн гой таашаал өг. Тэгээд дээрэс нь хүн болгонд мэдрэхүй байгаа байхгүй юу? Тэг. Хүмүүс ингээд л өөстө таны хамар амар мундаг. Үгүй миний хамар бол ямар ч миний том мохор юм чи. Ямар ч том хинжнээс цаашиг үзүүл. Тий. Тий. Яг л бусдын адилхан үнэрт. Тэгээд сая би тэр нэг Монголын өмнөд мастер авчихсан гэсэн шүү дээ. Тийм нэ телевизэн ажиллагаанд орсон ч бас яг тэгж асууж байлаа л да. Та юм онцгой хамрын мэдрэмжтэй юу гэсэн чи. Найс гэж байгаа юм уу? Наад бол онцгой хамрын мэдрэмж байхгүй. Энэ өмнөд мастерууд юм онцгой мэдрэмж байхгүй гэж байгаа. Хашаа л нөгөө нохоч амир үнэрт шүү дээ. Тэр нөгөө нэг хартай хүмүүс тавхи чи ингээд нөгөө цүнхний гаднаас нохоч үнэртэд ингээд бариад авдаг үст дээ. Гимт хэрэгтэн үтэн шүү дээ. А үнсээ мастерууд бол тийм мэдрэмж байхгүй гэж байгаа. Одоо шил нэг л годамжийн 100 км-ийн цаана байгаа юм үрттэг юм бол байхгүй гэж байгаа. Яг л жирийн хүнтэй адилхан үрт нь. А гэхдээ уран зураач хүмүүс бол бас адилхан гэж байгаа. Одоо шил уран зураач хүмүүс бол нэг шонгор шуу шиг хол хардаг гэсэн үг шүү дээ. А гэхдээ зургийг хараад ойлгодог. Тэрийг буцаад илэрхийлж чаддаг. Зургийг хараад уншиж чаддаг байх. Яа үрттийн мастер хүмүүс бол өөрөө л тийчлээ л дээ. Би бол үрттийг үнсэд үнсний соёлороо ойлгодог тийм ийм юм бүтцсэн ийм юм нотоо ийм санааг илэрхийлсэн юм а тэрийг боцаад өөрөө бас ингэ гаргаж чаддаг л хэлж гэнэ гэдэг байгаа хөөхгүй тэгэхээр үртний мастер байж гэдэг юм үртэн дуртай байна гэдэг та бас учиргүй нь өндөр үртний үртэх мэдрэмжтэй байх ёс өгт биш тийм яг хүн дуучин болохын тулд дуу хоолоо яг ярих хэрэгтэй заа юу би бол хоолоо мөртлөө дуулах дуртай байдаг тийм хүн үртний мастер болох ч юм уу зүгээр энэ үртний соёлд суралцах үртний мэдж ойлгодог болоход нэг очиргүй нэг үнэрхлэх мэдрэмжтэй байх бол ямар шаардлагагүй зүйл. Бүгд адилхан амьдтай. За тэгэд та бүхэнийн бас подкастны өндөрлөг тийш хандаж байна. Цаг маань уссан байна. Тэгэд би бас яг энэ тал дээр одоо зөвхөн өнөөдрөр ингээд үнэртний талаар, энэ соёлын талаар ингээд нэг подкаст хийгээ дуусгачмааргүй байна л да. Тэгэхээр би бас тантай ингээд яг ингээд хэд хэдэн удаагийн цуврал юм контентийг бас хиймээр байгаа санагдж байна. А тэгээ энэ дээр та бас өөрийнхөө бас хувь нэмийг болон таны группт байгаа тий тэр мундаг усуудтай холбогдоод
яг л энэ талаар энэ соёлыг л би яг өнөөдөр Монголд байгаа залуучуудад а тэр соёлыг өөртөө бидээ шингээсэн байгаа тэр мундаг мундаг залуучуудыг хүмүүст таниулах энэ үүсэд би бас гар би оролцъё гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр та бас энэ дээр бас туслаараа тийм байх юм байна шүү дээ. Тийм асуудалгүй бид ч шүү дээ. Тэгээд би бас гоё YouTube суугнаа тийм. Тэгээд хүмүүс YouTube-ээр нь үндтнийг review хийдэг. Одоо уус за гадаад залуучууд тийм мэд зүндээд байхгүй юм. Гэтэж ч байгаа. Өмнөднийхөө тухай ярьдаг тийм. Тайлбарлалтай ингээ тийм. Маач ч яг тийм YouTube тийм суугдаг дутагтаад байгаа. Тийм YouTube үздэг хүмүүс бас аяух байт юм байна л тийм. Харин би бас одоо трийг бол би судалж байгаад нэг эхлэе гэж бодоод байгаа. Одоо та төрөөсөө шилсэн шүү дээ ингээд судлах хэрэгтэй гэдэг. Өөрөө судлаагүй эхэлчих юм бол бас нэг арай бас нэг хүмүүст бас тийм буруу мэдээлэл өгчих болов уу гэж айгаад байна л да. Тий. Бид нар бүгдээ судлаа тэгэл алдаа л оноо л яв. Тий. Би анх чинь англиар mask гэдэг зүйлийг чинь хөдрийн зар гэдэг монгол үг байдаг юм мэдхгүй л яваадсан байхгүй. Mask л яваадсан. Тэгсэн чинь нөгөө хөдрийн зар бас тарж байгаа байхгүй тий. Тэгээ би бодоод би бас хүмүүс судлаа ярьсан юм шигтэй гэж сүлдэнд бодож байгаа юм чинь тий. Гэхдээ яг суралцаал явж байна. Суралцаал явж байна. Яг би бол өөрөө өртний соёлд суралцж байгаа. Олон дэлхийн бол дэлхийн маш олон өртний мастертай уулзж ирсэн. Монголд урж ирсэн. Тэгээ Монгол каллиграфи, Монгол үндэсний бэлгүүдийг тэр хүмүүс бэлгэлж жалаа. Тэр хүмүүсийн брендинг бас Facebook дээр насан шалгуулдаг гэхдээ би нөгөө Facebook дээр яг хасан шалгуулдаг. Гэхдээ яг тэргүй ч одоо Монголчууд өртний өссөн төрж оршиж байгаа. Тэгэхээр нөгөө асан шалгуулыг та брендинг хуудас чинь дэмжиж өгье. Ингээд өртний мастерти ярахаа чинь зарим зөвшөөрдөг байхгүй. Тэгэл би ингээд зарс чинь манах чинь нөгөө өчнөөн жил болоод нэг 1000 2000 лайктай байсан хуудас чинь маш ч 24 цагт 100,000 болгочих жоо шүү баа. Нөгөө хүмүүс гайхаж чинь гадаад брэндүүд вау юу вэ? Тэг хизээч ингэж байгаа үгүй бол маш их орж ирээд биш нэг зар тайнгуулж ирсэн. Хитэн мянгаар орж ирээд хитэн мянгаар лайктай ширлэлт болчихж байгаа шүү дээ. Тэгээд энэг үуч бас энэ үнэтний өсөн ч бас монголчуудыг ойлгохдаг болж байгаа юм. Монгол өртөн бүтээгч гарч ижин бүхэл бүтэн өртөн дурлалжтын маш том юм community. Тэгээ айгүй өгчтэй ингээ айгүй хурдтай сурч явж байгаа юм community тэ юм нийгэмлэг гараад ирж байна тэ одоо чи маш чинь өөр өөр группууд бас нэгж чинь янз бүрийн пэйжүүд нэгж чинь тэ энэ чинь айгүй том юм болж эхэлж байгаа хөөхгүй энэ цааш нь бол айгүй улам л гоё болно тэгээ улам л гоё тэгээд бас нэг яг маш Монголд байгаа хүмүүс нэгэл маш чинь уст төр мустэр ингээл эдийн засаг ядуурлал нэг бол бөө хар бараа юм зөндөө ба штэ тэгшээ энэ бол хин хаан даас үл хамааран амар гоо таашаал авах зүйл байгаа хөөх тий. Тэгээ би ч сайн амар стресстэй ажил хийдэг. Миний хийдэг ажил бол хэцүү. Ахтаа тэрийн хойш нь тавиад чөлөөт цагаараа ийм гоё соёл суралцаа, эндээсээ таашаал аваад хүмүүстэй танилцаад тий ингээд тий энэ гоё юм ба хоорондоо хуваалцаж ярилцаа, нэгнээсээ суралцаад ийм сайхан соёл биш. Яг нь гоё энэ урлаг гэдэг юм л гоё юм да. Манай урлагийн алтан тайз гэж ярьдаг шиг энэ гоё юм урлагийн лачим да тий. За ингээд өнөөдрийнхэн подкастыг өндөрлөе. А тэгээд дараагийн юугаар бас төвшөө подкастаараа бас таны бас групптэй байгаа өнөөдөр мундаг мундаг усуудыг бас авч оролцуулаа энэ сэдвэр ярина. Би дуусахаас өмнө төвшөө дэлгэ та хоёрт би өөрхөө айн цадаа авч ирж ирсэн үртэн билэлч өчсөр та хоёр энийг төрөхэд хоёулын чи таалагдах шиг байна тийм. Зүг би ч ана мэдээллийн явуулсан байгаа за энэ мессежэр тийм. Энэ Нила Вермер гээд итгэх үндэстэн бүтээгч хийсэн. Бүтээсэн өөртөө. Тэгээд энэ мохор гэдэг. Тэгээд энэ экстра буюу одоо нөө өнөс тасдуудын хамгийн өндөр хэмжээнд шахчихсан тийм өртөн гэсэн үг одоо байж болох тийм. Экстра до парфюм гэдэг. За энийг ёстой нэг спешиал үйдэл төрчихжээ. За ёстой байлаа. Одоо нэг өртөд үсгээд нөө жирийн өртөдийг үсгээд өртөд үсээ. Чи тэгээд яванда ингээ ойлгон тийг. Яг нөө өндөр чартаа түүхий дээр хийсэн тийм мундаг мастераар хийсэн өртөн ямар байдгүй тийм бүтцэн ямар байна үнэн ямар байна тийм наач бол яг чамд өртний өртөнд тоохот бас гоё тийм юм болсон. За ёстой их баярлалаа. За би ч ёстой азтай хүн юм аа. За баярлалаа танд.